Зохион байгуулагдах тул Завхан нутгийн уяажид наадамчид та бүхнийг хүндэтгэн өрн залж байна. Завхан аймгийн засаг дарга Батсайхан, Завхан аймгийн мөрөн спорт уяаждын холбооны тэргүүн Төвшин, зохион байгуулагч Завхан аймгийн засаг даргын намын газар, Завхан аймгийн Очирваны хөдөг мөрөн спорт уяаждын холбоо. Төмний их entertainment үзүүлж байна. Үндэсний спорт морин уралдааныг дамжигч Ажны Корпорац, Эвс Групп, Морьтон Монгол төмнийг минь молрын бурхан өнөд ивэх болтугай. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Монголын нулуур төрийн 2228 жилийн их Монгол улсыг байгуулсны 813 ардын хэвсгэлийн дүүхэн эрүү алдарт 98 жилийн Монголын хурдан мөрний цөм хөгшил нутаг болох Сүхбаатар аймгийн Уул уян сум үүсгэн байгуулагдсны дүүхэн эрүү алдарт 95 жилийн амбар зангид наадмыг Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний их орон телевизтэй хамтран түмэн олон үзэгчтэй авахгүйндээ бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж за энэ өдөр эрхэм үзэгчтэй авахгүйндээ сүүлийн өдрийн 3 нас уу их нас хязгаарлан шүтлэн стримерти уралдааныг бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За ингээд их ордны эдгээ сайхан нутаг болох Орлон Америкийн утгын хоног нутаг Сүхбаатар аймгийн Уул уян сум үүсгэн байгуулагдсны дүүхэн эрүү алдарт 95 жилийн амбар зангид наадмын урдан их насны мөртийн уралдаан хяндан шалгах хөдөлгөөр гарааны зурхаар хөдөлсөн байна. Өнөөдрийн их насны мөртийн уралдаанд газар газараа төвлөрсөн 77 хурдан өмнө эхөд өртгүүлээд ийхүү гарааны зурхаар хөдөлж за Сүхбаатар аймгийн Уул уян сумаас бол олон сайхан хурдан их насны мөр өрн гарсан байдаг. За тухайлх юм бол Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын тулмалтай байж Монгол улсын говьяд малчин Дамдарчаагийн өнөнгийн хавар гэрмэр байна. За дуун микрофон дээр хурдан өмнө их бол Сүхбаатар аймгийн Уул уян сумын аймгийн алдарт байж Бадмын Агван багшийн хоногн алтан гэрлийн мөнгөчг буюу осхоо гэдэг уяачаар дамжиж гарч ирсэн ийм хурдан сайхан өмнөх Монголын юрийн хурдан мөрдийн их урд уралдаан нэг дөрүүлнийг харагдаа төрийнхөө хөрс ингээд нааданд мөн нэг дөрүүл хоёр харагдан засын газрын бүсийн уралдаанд олон харагдаад дөрүүлсэн байдаг. За мөн дүүншлэн Сүхбаатар аймгийн Уул уян сумын яаж Мишгин өмж буюу хурдан болмор 2000 оны өвгөн үений даншиг их хөрс ингээд нааданд аман хөдлөнд уралдаж байлаа. 2004 оны дүнжин гаруй хурд уралдаанд харагдаад их хурд уралдаанд 7 уралдаж алтан ууны зүүн бүсийн даншиг нааданд аман хөдлөнд уралдсан ганхуугийн хурдан алдармөр Сүхбаатар аймгийн Уул уян сумын ойдвын долцсон сүрэнгийн хоногн за мөн Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт яаж Пармын өлгөөгийн хурдан хэрмэр 2007 оны дүнжин гаруй хурд уралдаанд түрүү мөгнөд хурдалж байсан тэр хурдан хэрмэр Сүхбаатар аймгийн Уул уян сумын Жамтрангийн соёл зохион хоногн за Дунд аймгийн Сайн цагаан сумын аймгийн алдарт яаж Айдигийн мөнгөрийн хурдан Дэмбэ загалмар байна. За тэр бол Сүхбаатар аймгийн Уул уян сумын аймгийн алдарт Дундын ногдөрчийн хоногн гэдгийг үзэгчтэй авахын сайн мэднэ. За мөн Монгол улсын тодмонлоо явж Бэгцрэнгийн зодном зургийн дарцаг зэрдэг засын газрын бүсийн уралдаанд 3 харагдсан хурдан зэрдмэр бол Сүхбаатар аймгийн Уул уян сумын Мажгийн нэмдэн сүрэн буюу Гэнгэ нэмдэн сүрэн хоногн за мөн дүүншлэн Уул уян сумын аймгийн алдарт түмэн олондоо бор хэмээн алдарсан Дэнсмагийн алдарсны хурдан хаардмар 2013 оны өвгөн үений зүүн бүсийн нэшиг наадам Энтэй аймгийн 90 жилийн ойд хайргийн дөрөв дурлаж байлаа. Дунд уян сайн цагааны Монгол улсын мандаа байж Бэлжээгийн Отон баатрын хурдан бормор 2012 оны говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайр гэдэж байсан Сүхбаатар аймгийн Уул уян сумын Навандарчин зэрэг баатрын хоногн байгаа. За мөн 2016 оны улсын хурцангад наадам 7 дурлаад говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайргийн уралд тулсан дундгуйн эрдэнэ далайн Дантуугийн алтан үеийн хурдан хаардмар бол бидний нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа Орогдлын Мэлгүн баатрын хоногн за гэг мэтлэн бол Сүхбаатар аймгийн Уул уян сумаас олон сайн их насны мөр дөрөн гарч төр төмний хөрс ингээд наадам болон засын газрын бүсийн уралдаанд хайр гэдэж дөрүүлсэн байдаг. За ингээд Уул уян сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн амбар зангид наадмыг ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэндээ бол Уул уян сумын Баян багийн уяаж Дугур сүрэнгийн амар тайван за Баян багийн уяаж Орогдлын Мэлгүн баатар болон Орлын төмний мөрөн спорт уяачны холбооны дөрвөн таваагийн Гамбаатар наруудаа хамтран ажилласан гэдгийг нийт наадамчин болсон та бүхэндээ дуулгаж ивэнтэтгэн хамтран ажилласан уяачдаа хиймэрлэг өхний дээлийг өссөн өрөөж баярлсан талархснаа илэрхийлье. За Сүхбаатар аймгийн Уул уян сумаас дөрөн гарсан уяачд болоод унган дөрмөд хурдан хөлгүүд нь
Монголын шигшмэл хурдан мөрдийн их хурд дурлаанаас нэгд рүү 2 хайрыг өрсөн байдаг. Онон монлын одоо хурдан хайрмаар их хурд дурлаанд одоо нэгд рүү нэг харагдсан байдаг бол анхны их хурд дурлаанд уул уян сум яаж мядлын жигтэй хурдан хулаалраг айргийн урагт урдсан байдаг. За улсын их хурд зингэл нааданд одоо уул уян нутгийн унган хурдан хөлгүүд нь 7 өдрөөр 14 харагдсан байдаг бол засгийн газрын тогтоолтой үсгийн урагтаанд 9 дөрөв 39 хайрыг өрсөн байдаг. Ийм одоо хурдны хөлгийн сайхан нутгаа. Ингээд Сүхбаатар аймгийн уул уян сум үүсгэн байгуулагчны түүхэн гэрээ алдарт 95 жилийн ам барьсан ингээд наадмын хурдан ихэнсний мөрдийн урагтаан шамдас шалгах түмэн өгөөд гарааныхаа зурхаад гүйцэд сайхан үрлээ. За ингээд хэдхэн мөчийн дараа өнөөдрийн хөрс ингээд наадмын хурдан ихэнсний мөр гарааныхаа зурхаагаас хэрэгнэ. Эдэн дотор өнгөрсөн жил аймаг төрүүлсэн дөрвдөрмийн улаан тэргүүтэй олон дуутай хурдан хөлгүүд одоо мордсон байгаа. За хөрчидөө Монголын хурдан мөрний цөм өгшил нутаг Сүхбаатар аймгийн уул уян сум үүсгэн байгуулагчны түүх 95 жилийн ам барьсан ингээд наадмын хурдан ихэнсний мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар газраас өгдөрсөн 77 хурдан өмнө өгөөд ийхүү гандар үн дураараа газар өмбөрдөн гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За ам хөзүүн дээр гараад ирсэн сайхан хээрмөрөд одоо өчигдөр хурдан дагны уралдаанд халтар дагаан яригдуулсан жаргалан төвгийн үеаш мөнгөчлөлийн эрдэнэчний хурдан халтармар гараад ирсэн уршилж байна. Түүний ардал дээр хурдан зэр засаргаа яригдуулсан аймгийн алдар төвөө Чалхаасрынгийн амрсан агийн шагжаагийн хурдан алгамраас удаа гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байгаа. За өнгөрж уралдаад байгаа Сэнкэр зэжнэтэй сайхан алгамар байна. Сүхбаатар аймгийн мөнгө ансумын Батнарын сайхан мэлгийн хурдан хараалгамар 77 хурдан төмөн өхөөдийг хөшөөлгөө гараад ирсэн бол наадлаар нь одоо шар замцтай өгөөтэй сайхан халиумар гарч ирсэн. Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд унган хурдан хайр азаргаа нэг дөрвөлгөж 2 харагдуулаад байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдар төвөөж Эрдэнэчрийн Утган Баатарын өв Мижид дөржийн хурдан халиумар сум үүсгэн байгуулагчны 95 жилийн ам барьсан ингээд наадмын хурдан их насны мөрдийн уралдааны хөдөлж эхэллээ. За ам хөдөлгөөн дээр нь одоо сайхан алгамар одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдар төвөөж Чалхаасрынгийн амрсан агийн өв шагжаагийн хурдан алгамар байгаа. За одоо харин ам хөдөлгөөн дээр нь улаан авцтай өгөөтэй сайхан хээрмөр гараад ирсэн. Сүхбаатар аймгийн уул уян сумын жаргалан төвгийн үеаж мөнгөчлөлийн эрдэнэчний хурдан халтрамар одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ дундад одоо шар зэжнэтэй сайхан зээрдмөр ус одоо гараад ирсэн уршилж байна. Өргөн ангийн хайрхан талаас юм яаж баасан хүүхэн эрдэнэчний хурдан зээр татмар гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд их насны мөр бол одоо дөнгөж иргсэн байгаа. Цул одоо гүйцэд сайхан задраагүй байгаа. Мөрдийн хөлийн эдрээ одоо гүйцэд сайхан задраа цул нь одоо гүйцэд задраад ирэх юм багтаа үзэгчтэй охиндэн бол одоо хэний ямар хурдан хөлгүүд өнөөдөр их хөлсөн ингээд наадмын өнгөнд одоо тархин нуруулж байгаа талаар тодхон сайхан дуулгана. За энэ дундад бол одоо өргөн ангийн хайрхан дулаан сумын баасан хүүхэн эрдэнэчний хурдан зээрдмөр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За шагжаагийн хурдан халагмөрөөс удаа гараад ирсэн байна. За ингээд өнгөн дээрээ эрдэнэчний Утган Баатарын өв Мижид дөржийн хурдан халиумар гарч ирсэн уршилж байгаа. Уул уян сум үүсгэн байгуулагчны 90 жилийн ам барьсан ингээд нааданд хурдан саардмаар хол дөрүүлгэж байсан. Уул уян сумын үеаш Лувсан дэрэнгийн батлын хурдан саардмаар ам хөдөлгөөн дээр гараад иржээ. Урчин жилийн уул уян сумын барьсан ингээд нааданд 4 мөнгөнд хурдалж байсан. Сүхбаатар аймгийн уул уян сумын дэлгэр багийн үеаш Тавсрынгийн элбэг заягийн хурдан шаргамар айргийн урав дээр гараад ирсэн байна. Шаргамарны наадлаар одоо сайхан халтрамар уршилдаа 333 номертой мөрсөн уул уян сумын баян багийн үеаш Сэвэндэрчин Тавсрынгийн хурдан халтрамар ихэнсний мөрдийн уралдааны айргийн урав дээр гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За элбэг заягийн хурдан шаргамар айргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа. Шаргамарны цааталтын шаравцтай өгөхтэй 202 номертой мөрсөн хэрмэр Сүхбаатар аймгийн уул уян сумын тэгш багийн үеаш Эрдэнэ цогтын батлагрын хурдан хэрмэр байна. За мөн одоо хардалт нь улаан авцтай өгөхтэй Сүхбаатар аймгийн уул уян сумын жаргалан төвгийн үеаж мөнгө жаргалын эрдэнэчний хурдан халтрамар гараад ирсэн байгаа. За түүний хардалтаар ахиад одоо сайхан саарал авцтай өгөхтэй хул хэрмэр одоо гараад ирсэн уул уян сумын үеаж Бажуудын зэдэн судмын хурдан хул хэрмэр гарч ирсэн юм шиг байна. Энэ наадлаар улаан шар зэжнэтэй сайхан жижигхэн хармар уршиллаа. За энэ бол одоо хурдан саардмартай саран гэрлийн буян бодрохын хурдан хармар байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын жаргалан төвгийн үеаж саран гэрлийн буян бодрохын хурдан хармар одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жилээс хойш одоо их байгаа нааданд олон харигдад дөрүүлж байгаа хурдан хармар өнөөдөр их хөлс ингээд наадмын их насны мөрдийн уралдааны үзүүрийн 7 мөртөө ирээ залгаж байгаа харагдаж байна. За буян бодрох үеаж одоо хурдан саардмар нь сумрын нутагтаа олон харигдад дөрүүлсэн. Өнгөрсөн жил одоо орхон ангийн барьсан ингээд нааданд мөн одоо харигдсан элбэг саардмар өрн үзэгчтэй охин сайн мэднэ. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын жаргалан төвгийн аймгийн алдар төвөөж Эрдэнэчрийн Утган Баатарын өв Мижид дөржийн хурдан халиумар гараад ирсэн. Өчигдөр хурдан дагны уралдаан зээрдэг одоо хайргийн дөрөв дурлуулсан байгаа. За ам хөдөлгөөн дээр нь бол одоо уул уян сумын үеэд Лувсан дэрэнгийн батлын хурдан саардмар гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин харж байгаа. Лувсан дэрэнгийн очир болд гэдэг үеэж бол одоо Уяслагийн дараа хурдан саардмарыг нь сум үүсгэн байгуулагчны 90 жилийн ам барьсан ингээд нааданд өдгөөс 5 жилийн өмнө бол одоо хол дөрүүлгэж байсан юм одоо төвхтэй. За 3 дээр бол одоо уул уян сумын Бажуудын зэдэн судмын хурдан хул хэрмэр гараад ирсэн юм шиг байна. Арын хэдмэрнийхэн өнгөн дээр 222 номертой мөрсөн тэгш багийн үеаж Эрдэнэ цогтын батлагрын хурдан хэрмэр одоо гараад ирсэн үржлээд байгаа бол за түүний хардал дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын жаргалан төвгийн үеаж мөнгө жаргалын эрдэнэчний хурдан
Халтрамар гараад ирсэн. За мөн одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын Жаргал төгийн үе Сарангэрлийн буян бодлогын хурдан харамар Аяргийн тав дээр гарч ирсэн уршиж байгаа. Харамар бол одоо ингээд 4 рүү орж ирж байгаа харагдаж байна. За 5 дээр яваад хэрмөр. За энэ бол одоо яхан аргагүй хурдмороо. За өнчигдөр одоо хурдан дагны хуралдаанд хурдан хээр дагаан одоо Аяргийн 3 сурдуулсан. Тэр хээр дагтай нь бол одоо эцэг нэгтийн юм одоо хурдмор байна. За дааган наснаа төвшин ширээ сумын бэрц ингээд наатан ам хөвчүүдээ шүтлэн өрөө сумынхаа наатанд одоо 3 турлаад мөн одоо төвшин ширээ дарагдаа соёолын өрөө сумынхаа наатанд төрүүлж ирсэн юм одоо хурдан хөлөг өнөөдрийн хөлц ингээд наатмын их насны мөртийн хуралдааны 6 дээр гараад ирсэн уршиж байгаа. За өнгөний мөртийн одоо байр солигдож эхлэхэд Уулын сумын үеж ловсон зэргийн батултын хурдан саардамар нь одоо өнгөж эхэллээ. За батулд үеж ирнэ саард одоо тэгшön жил одоо дөрүүлэх гээд ирнэ тунал дуртай хүндээ 90 жилийн амьд ингээд наатан хурдан саардамар хол дөрүүл гэж өснийг үзэгчтэй охин бол одоо сайн мэдэж байгаа. За ам хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Уулын сумын Жаргал төгийн аймгийн алдарт үеж Эрдэнэчрийн Утган Баатарын юу Мижид дөржийн хурдан хайлуумар гарч ирсэн. За Мижид дөрж гэдэг үеж бол одоо 3 үеийн удамтай юм одоо үеж байгаа. Өвөө аав нь аймгийн алдарт үеж Арилтын Эрдэнэчр өөрийн аав нь Эрдэнэчрийн Утган Баатар засгийн газрын зүүн бүсгийн хурдан мөртийн уралдаанд хурдан хээр азаргаан сүүлийн 3 жил нэг дөрүүлгэж 2 харигдаад болоод байгаа. Одонгоо үеийг та охин бол одоо сайн мэднэ. За түүний хүү Мижид дөржийн хурдан хайлуумар нь өнөөдрийн хөлс ингээд наадмын ам хүзүүн дээр гараад ирсэн байгаа. Бажуудын сэдэн зодмын хурдан хул хэрмэр Аяргийн 3 дээр гараад ирсэн. Уршилж байгаа бол Сарангэрлийн буян бодлогын хурдан харамар Аяргийн 4 дээр байна. За арын 3 мөрнийх нь хөнгөн дээр Сүхбаатар аймгийн Уулын сумын Дэгшөөгийн үеж Эрдэнэ зөвхөн бодлогын хурдан хэрмэр гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Уулын сумын Жаргал төгийн мөнгөцрөлийн Эрдэнэчрийн хурдан алтрамар. За түүний ардал дээр нь одоо урьдчилан жилийн Уулын сумын баяр зангал наатан түрүү мөнгөний дурлаад өнгөрсөн жил Уулын сумын Эрдэнэ жагснуудын дахлыг хөр зангал наатан мөн түрүү мөнгөний дурлаж байсан Сүхбаатар аймгийн Уулын сумын Дэлгэр багийн үеж Савсрангийн элбэг заяагийн хурдан шаргамар гарч ирсэн. За шаргамар бол одоо ер нь орон нутагт олон дөрөв яригдсан юм одоо хурдмар байгаа. За Монгол нэмэлтээ хүүхэдгүй хэрмэр нэг одоо гараад ирсэн жолоогийн нэггүй тавьсан зориулцул тавьсанмар байна. За энэ бол одоо соёлын наснда уул үеийнхээ багалтан ууны тагтаг ирсэн ингээд наатан айр хэлж байсан улааны бодлогын хурдан хэрмэр байна. Түүний ардал дээр Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Осгоны очмөнгийн хурдан хээр алгамар гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ихэнх ардал дээр нь одоо сайхан зээдмэр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ зээдмэр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Дэгшөөгийн үеж гинэнгийн хөрөлсөхийн хурдан зээдмэр байна. Соёлын наснда сумынхан бэрсэн ингээд наатан айргийн дээр дурталж байсан гинэнгийн хөрөлсөхийн хурдан зээдмэр өнөөдрийн их насны мөрдийн хуралдааны өдөр хэдмэрний ард дээр гараад ирсэн байгаа. За арын хэдмэрний өнгөн дээр варан зэжин нэтэ сайхан зээдмэр гараад ирсэн Сүхбаатар аймгийн Уулын сумын Тэгшөөгийн үеж талтрын сайн бэлгийн хурдан сартай зээдмэр гарч ирсэн байна. Наадлаар нь Өвөрхөн аймгийн хайрхан дулаан сумын үеж Баасан хүүгэн Эрдэнэчрийн хурдан зээл талцмар орж ирлээ. За энэ хэдмэрний өнгөн дээр гараад ирсэн энэ зээл талцмар бол одоо шүтлэн хязаалан наснда Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын бэрц ингээд наатанд ам хүлэн дурдсан өнгөрсөн жил одоо Говьсөнбөр аймаг Боржин нөөний урдлаар олон наатанд харигдад дөрүүлсэн ийм одоо хурдан мордоо намар оройхон Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Тэрмийн уулын наатанд бол одоо түрүү мөнгөний дурдж байсан ийм одоо хурдан мор байгаа. За энэ бол одоо Дүнжин гаргийн хурд уралдаанд одоо хурдан хөрөн азаргаан хайрагдуулж байсан Өвөрхөн аймгийн хайрхан дулаан сумын үеж Баасан хүүгэн Эрдэнэчрийн хурдан зээл талцмараа. За түүний ардал дээр варан зэжнэтэ сартай зээдмэр гараад ирсэн Уулын сумын Дэгшөөгийн үеж талтрын сайн бэлгийн хурдан сартай зээдмэр гарч ирсэн байна. Арын хэдмэрнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Уулын сумын үеж ловсон дэргийн учир болтын хурдан саардамар усудаа гарч иржээ. Өнөө жил одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын нутаг Мөнгөн хурд уралдаанд 6 дурлаж байсан. Энэ бол одоо баг наснда Уулын суманда төрүүл яригдж ирсэн ийм одоо хурдмар байгаа. За Амарснагийн шагжаагийн хурдан халагмар түүний ардал дээр одоо гараад ирсэн уршилж байна. За Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдарт үе 7 хашаатаар нутагтай Жалхаасрангийн Амарснаа гэдэг үеж өчигдөр бол одоо ер нь нас болгон найраг дөрөвтэй одоо сайхан наадсан өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн барь зангал наадсан түрүү мөнгөний дурдсан Уулын сумын баян багийн уяач буян дэлгэрийн дөртөрмийн хурдан ягаамар орж ирлээ. Энэ хурдан мөрний өнгөн дээр сайхан гараад ирсэн. За эцэг талдан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Ширээтийн цагаан атууны өгшөлтэй их талдан бол одоо уул үений баячуу төрөн атууны өгшөл орсон хурдан улаамар соёлын наснда 2014 он Сүхбаатар аймгийн Онгол сум үүсгэн байгуулагчсан 90 жилийн өмбөр зангал наатан дөрүүлээд намар оройхон уул үеийнхээ Эрдэнэ жагсан дуулын дахлыг хөр зангал наатан буюу ард улсны алтан уу хэмээн хүндлэгдэг дээр алтан ууны наатан түрүү мөнгөний дурдж ирсэн юм одоо хурдан мөр байгаа. Өнгөрсөн жил аймгийнхаа барь зангал наатан мөн түрүү мөнгөний дурдсан. За ингээд арын мөрдүүд нь ер нь тун эрстэй хэн байгаа байна. Харахгүй одоо Сүхбаатар аймгийн Уулын сум гэдэг бол одоо Монголын хурдан мөрний цөм өгшөл нутаг байгаа. За энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр шар хувцастай үхэтэй сайхан хармар гараад ирсэн. Аймгийн алдарт үеж Мишгэн Баатаргуу мөн котын хурдан хармар гарч ирсэн байна. За түүний ардал дээр сайхан цагаан мөр нэг гараад ирсэн байна. За мөн одоо сайхан хонгормор 422 номертой мөрсөн бүртгэл дээр хараахан бүртгэдэггүй юм одоо мөр баг шиг байна. За цаадад нь одоо сайхан хүрэн мөр нэг одоо гараад ирсэн уршилаад байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны ардхан талд одоо дундхан багцаанд явж байгаа мөрдүүд гөхөлтэй сайхан ягаамар 85 номертой мөрсөн Уулын сумын үеж Гамдургийн нэмбэрлийн хурдан ягаамар гарч ирсэн байна. Мөн одоо Оргой Мөнх Баатарын хурдан хармар Монгол нэмэлтийн үгэтэй гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За тэр дунд одоо удаан хадаг өвчтэй үгэтэй сайхан хонгормор удаа гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ хонгормор өнөөдрийн нааданд бас л одоо дээгүүрхэн уралдаг таамагтай
байсан ийм одоо хурдмөр байгаа. За ахиад одоо ард талдан сайхан улаан хувцастай үгэтэй хүрэн мөрнийг одоо гараад ирсэн уршиж байна. Уул уян сумын вэж Батмөнгийн Батмдорчи хурдан хонгормор байна. Түрүүний хонгормор ари хитмөрнийх нь хөнгөн дээр Оргой Мөнхбат атын хурдан харамор одоо гараад ирсэн уршиж байгаа. Үзэгчтэй охин харж байгаа. Сүхбаатарангийн уул уян сумын вэж Оргой Мөнхбат атын хурдан харамор. За Оргой Мөнхтрийн хэлэн гэж одоо онцгой хурдан сайхан ихнээс нэмэр уул уян вэти одоо та охин сайн мэддэг баха. За ингээд бурчаадын мэгцаагаар явж байгаа мөрдүүдийг сайхан харуулсан. Дэмбэрлийн ягамар одоо энэ гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. Энэ хитмөрнийх нь хөнгөн дээр бол одоо ангийн алдарт вэж Мишин Баазаргой Мөнхбатын хурдан хийрмэр гараад ирсэн. Өчигдөр бол одоо та харагдуулсан байгаа. Улаан хувцастай үхэдтэй сайхан зэрлэмэр бол одоо гараад ирсэн. Уршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байгаа. Тэр бол одоо буян зөвхөн нэр зэрэгчаагийн хурдан зэрлэмрөө. Энэ хитмөрний хамгийн ард талд нь яваад Сүхбаатарангийн уул уян сумын буян зөвхөн нэр зэрэгчаагийн хурдан зэрлэмэр байна. За энэ одоо үзүүрийн хурдмөрний 3 дээр цаадлаар нь яваад том хэрмэр бол одоо Сүхбаатарангийн уул уян сумын Баянбагийн аймгийн алдарт вэж Борын нундаг агсны ажгүй Шижирбатын мөнхбөрийн хурдан хэрмэр байна. За 7 хашаатар нутагтай аймгийн алдарт вэж Чалхаасрангийн амрсан агийн Шагжаагийн хурдан алгамөр өнөөдрийн хөрс ингээд наатан тархин сайхан уралцааргаа жаахан очилсан. За Шижирбатын мөнхбөрийн хурдан хэрмэр бол одоо хойхноос гарч ирсэн байгаа. Хөтөлж уралдаад усан Ловсон зэрэнгийн Батболтын хурдан саардмар жаахан очилсан. Замун одоо хөнгөн дээр нь Ловсон зэрэнгийн Очролтын хурдан саардмар гарч ирсэн. Дэлтэй саардмар бол одоо орон нутагта олон рүү жаргасан. Нас өдрөөс одоо 13 дөрөв хүрч байгаа ийм одоо хурдмар байгаа. За түүний ардал дээр нь сайхан стахан хэрмэр гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Сүхбаатарын аймгийн уул уян сумын Баянбагийн аймгийн алдарт вэж Борын нундаг агсны ажгүй Шижирбатын мөнхбөрийн хурдан хэрмэр юм байгаамаа. Битүүмэр юм гэнэ. За ингээд Хориодын мэгцаагаар явж байгаа мөрдүүдийг үзэгчтэй охиндээ сайхан харуулсан. Очрол алдартын хурдан саардмарны уруу талаар нь Шижирбатын мөнхбөрийн хурдан хэрмэр одоо туулаад уршиллаа. Сайхан зумтайхан мөр байгаа харагдаж байна. За түүний ардал дээр саардмар гараад ирсэн. Ахиад одоо ардал дээр нь сайхан зэрлэлцмэр орж ирсэн. Сүхбаатарангийн уул уян сумын вэж буян зөвхөн нэр зэрэгчаагийн хурдан зэрлэлмэр одоо хойноос нэлээд зүтгүүр дүүхэн уралдаад байгаа. Сүхбаатарангийн уул уян сумын аймгийн алдарт вэж Мишин Баазаргой Мөнхбатын хурдан хар ногоомроос одоо гараад ирсэн. Жижигхэн шар утастай үгэдтэй уршилж байгаа. За Мишин Баазар гэж одоо оногн адууныхаа зөвдлийн гүний хонгоргой дээр нүдтэй усуулаад хамгадардаг аргагүй бол одоо адуу сайтай сайн үеч хүн бол одоо аймгийн алдарт вэж Мишин Баазаргой байгаа. За ингээд хэрмэр бол одоо ер нь нэлээд зүтгүүр дүүхэн уршилж уралдах нэ. Сүхбаатарын аймгийн уул уян сумын аймгийн алдарт вэж Борын нундаг агсны ажгүй Шижирбатын мөнхбөрийн хурдан хэрмэр энэ хэрмэрнийхөө өнгөн дээр сайхан гараад ирсэн бол тархин нуралдаад байсан Эрдэнэ зөвхөн Батларын хурдан хэрмэр одоо жаахан ойшиллоо. За энэ хэрмэр одоо өнөөдрийн нааданд их л одоо сайхан тархин нуралдаа араас бол одоо Шижирбатын мөнхбөрийн хурдан хэрмэр их одоо тийм зүтгүүр дүүхэн дагвалтай амир байгаа харагдаж байна. Сайхан ч одоо уртлаг дүүхэн дөрвөн жастай авраг дүүхэн эстэй амир байна. Монгол эмээтэй өгöd унцсан өнөөдрийн нааданд арай л одоо жаахан ойхноос гарлаа да. За одоо явууртай байх юм бол одоо явуулж яваад өдөрийн хэдмэртэй ер нь хоёр дүүлхэн зөв юм байгаа юм. Ихнээс нэмэртийн уралдаан гарааныхаа зурхай газрыг газрын талыг бол одоо нэгэн дөнгөрсөн байгаа. Газрын хээжинд гарч ирсэн. За ингээд 10 хэдийн мэгцаагаар явж байгаа мөрийг одоо үзэгчтэй охинд харуулж байгаа. Сүхбаатарын аймгийн уул уян сумын Баянбагийн аймгийн алдарт вэж Борын нундаг агсны юу Шижирбатын мөнхбөрийн одоо хурдан хэрмэр гараад ирсэн байгаа. За Донгийн Шижирбаатар үеж бол одоо өчигдөр газрах төрүүлсэн. За түүний дөрсөндөө аймгийн алдарт вэж Донгийн давг дөржөөс одоо сум үсгэн байгуулсныхаа 90 жилийн бол одтой сайхан наадаж байна. За энэ дэсний харагдаж байгаа уран дэсний сайхан зэрлэмэр бол одоо уул уян сумын тэгшүүгийн үеж халтрын сайн бэлгийн хурдан сартай зэрлэмэр гарч ирсэн уршиж байгааг үзэгчтэй охин харж байна. Сүхбаатарын аймгийн уул уян сумын үеж халтрын сайн бэлгийн хурдан сартай зэрлэмэр одоо гараад ирсэн байгаа. За ихнээс нэмэрт ер нь одоо мэдээхэн зовжээ. Үзүүрийн хэдмэр харин одоо бөөн шугуу юм байна. Элбэг заягийн хурдан шаргамар хамгийн ард талд нь байгаа харагдж байна. Шаргамарны наадалд нь осгоны мөчмөгийн хурдан хэр алгамар Сүхбаатарын аймгийн Мөнхган сумаас ирсэн. Өчигдөр одоо соёлынгийн уралдаанд хээрвээ 6 дурдлуулсан алгамар өнөөдөр сайхан дархинд гараад ирсэн байна. За хөнгөн дээр юм бол одоо хүүтэн хомор яриатай Отонбаатарын мэдлэгчийн хурдан халиу өмөр хөтөлсөн аваар ямаа. Аман хөдөн дээр уул уян сумын жаргалан тугийн үеж мөнгө чиргалын эрдэнэчлийн хурдан халтрамар гараад ирсэн байгаа. За энэ халтрамар бол одоо даагамдаа төвшин жирээ дарагдаа шүтлэн насандаа төвшин жирээ болон уул уянд дарагдсан соёлын үрээс уул уян сумын нааданд түрүү мөнгөд дурласан юм одоо хурдмар. За ам хөдөр бол одоо Монгол эмээтэй хүүхэдгүй хөрмөр орж ирсэн. За энэ бол одоо зориуд жолоогийн эквэ тавьсан зориуд одоо сул тавьсан ийм одоо мөр байгаа. Энэ хоёр зингэл наадан бол одоо хүүхэдмөр эсэн мэнд дурлсан. Нэг ч хүүхэд бол одоо мөрнөөс унаагүй. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан Монгол наадан болсон юм байгаа юм. За харин хэдмөрнийх нь өнгөн дээр мөнгө чиргалын эрдэнэчлийн хурдан алтрамар. За түүний ардал дээр сайхан зээлдмөр ууштай байгаа уул уян сумын тэгшүүгийн уяж гинэнгийн хөрөлсөхийн хурдан зээлдмөр соёлын насандаа уул уян сумынхаа нааданд ээрэгдэж байсан юм одоо хурдмар гарч ирсэн бол Сүхбаатарын аймгийн уул уян сумын жаргалан дугийн уяаж жавтлан жаргал 94 гүлөвийн гишүүн саран гэрлийн Бямбатрахын хурдан харамар гараад ирсэн байгаа. За харамрны ардал дээр эрдэнэчлийн одоо хурдан зээл талцмар гарч ирсэн байна. Өрөнгө эрдэнэчлийн зээл талцмар. За өнгөн дээр харин хүүхэдгүй мөр нь гарч ирлээ. Энэ бол одоо соёлын насандаа уул уяныхаа алтан ууны нааданд ээрэгдэж байсан Улааны Бадрахын хурдан хэрмэр юм байгаа юм үзэгчтэй. За түүний ардал дээр Сүхбаатарын аймгийн уул уян сумын жаргалан дугийн аймгийн алдарт уяаж эрдэнэчлийн Отонбаатар юу Мижидөрчийн хурдан
хайдамар гарч ирсэн. Хязгаатын мөрөө сумынхан бэрцэнгат наатан түрүүлээд соёолын мөрөө Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын 3 нуман атууны бэрцэнгат наатан айр гидсэн. Өнөө жил одоо Мөнхөн хорт уралдаанд айргийн дөрөв дурдсан. Ийм одоо хорт мөрөө их талдаа Монгол улсын алдар төвөө Чамбалын Чанууган атуун зургийн өгшөлтэй. За эцэг нь бол одоо Одонгогийн өөрийнх нь хурдан халуун газар Хинтээ аймгийн бэрцэнгат наатан болон Сүхбаатар аймгийн наатмууд одоо түрүүлж яригдж ирсэн хурдан халуун газар. Тэр халуун газрын ихнэгтэй төрсөн дүүн бол одоо Одонгогийн Жигүүр хэр гэдэг газрыг бүлэгчтэй авах сайн мэднэ. За халуун мөрч нь одоо хурдан байх чинь вэ? Сул мөрний цаатлаар хүүхэд нь хөндийнхэн гаргаж ирээд өнгөн дээр нь ахаа гаргаад ирлээ. За хүүхэд мөртөө бол одоо хайхтар уралдуулж болохгүй. За гэхдээ халуун мөр өнөөдрийн натанд аргагүй одоо түргэн дүүхэн байгаа мөр байна. Хөнгөн сэнсгэн одоо байгаа мөр байна. За ер нь одоо өнөө авар Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын зохион байгуулагдсан тэр Мөнхөн хорт уралдаанд газар дээрээсээ одоо тасарч байсан. За тэгээд дөрөвд одоо хурдалж байсан. Одонгоо яаж халуун мөр аргагүй одоо онцгой зайхан уйжээ. Энэ өдрийн бэлзэнгад наатан ер нь одоо түргэн дүүхэн байгаа юм байна. Нарын хэдэн мөрнийхэн өнгөн дээр Өврөнгө аймгийн хайрхан талаас сумын Баасан хүүгэн эрдэнэчлийн хурдан зээлмэр гараад ирсэн. Зөвлөлийн өнгөний онцгой дээр саран дэвсгэртээ эрдэнэ намхтын хинзээр талсан мөр өнгөрсөн жил одоо намар ороохон Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын нутаг тэрмийн ууланд одоо түрүү мөнгөний хурдалж байсан. За шүтлэн хязгаатанда төмөн зөвхөд харагдсан. Өнгөрсөн жил одоо Говьсөнбөр аймаг Төв аймгийн Баян Жаргалан гэдэг энэ орчин тооны вартад олон харигдд дөрөсөн юм одоо хурдан мөрдөө. За энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр бол одоо хүрэл сүхий хурдан зайлмар гарч ирлээ. За Сүхбаатар аймгийн уулын сумын тэгш угийн уяаж гинэнгийн хүрэл сүхий хурдан зайлмар гараад ирсэн байгаа. Хамгийн ард талд нь орчин жилийн уулын сумын бэрцэнгэл наадмын түрүү мөгнө өнгөрсөн жилийн алтан овооны наадмын одоо дөрөв мөгнө. За элбэг зайгийн хурдан ширэг маргаж ирсэн. Өнгөрсөн жил аймгийнхан бэрцэнгэл наатан дөрүүлсэн Баян багийн уяаж буян дэлгэрийн дөртөрмийн хурдан ягаан маргаж ирсэн байгаа харагдж байна. Соёлын мөрийн онгоны 90 жилийн өдрүүлээд уулынхаа алтан овоонд мөн одоо дөрөв мөгнө хурдалж ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. За тэрмийн ягаан гэдэг аргагүй одоо Сүхбаатар нутгийн одоо түүжиг наснуудын нэг нь бол одоо яахан аргагүй мөн л дөө. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь өчигдөр соёлын уралдаанд хурдан хэрвэгийн 6 дурдуулсан Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж осгоны очимгийн хурдан алаг мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За алаг мөрнийх нь өнгөн дээр аймгийнхан бэрцэнгэл наатан өнгөрсөн жил их автан жил оргуулсан Баян багийн уяаж буян дэрийн дөртөрмийн хурдан ягаан маргаж ирсэн. За элбэг зайгийн хурдан ширэг мөр энэ өдрийн бэлзэнгэл наатанд гарсан загаас дэрхэн дурлцаар байгаа жаахан үлдэн мөнгөтэй харагдаж байна. Мөнхөн сумын уяаж осгоны очимгийн хурдан алаг мөрөөс одоо өдөрийгөө эдэн мөрнөөс үлдчихлээ. За өчигдөр одоо нэлээд том хөвгөл унсан сайхан хол хэр соёлон бол одоо 6 дурталж ирсэн байгаа. Алаг мөр осод одоо сайхан дэрхэн дурлаад байна. За Сүхбаатар аймгийн Мөнхөн сум гэдэг осод одоо хурдтай сайхан нутгал да. За ингээд энэ дөрвөн мөрнийхөө өнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн уяаж буян дэрийн дөртөрмийн хурдан ягаан мөр гарч ирлээ. За нэг их одоо яар твдээд өгдөггүй хойноос ирнэ явуу тундаа газрыг сайхан азтай хороодог газрын хэлэнд гарч ирэхэд ямар ч сан одоо өнгөний хэл өмрний ардаар гараад ирлээ. За 3 дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын уяаж гинэнгийн хүрэл сүхий хурдан зээлмэр гараад ирсэн уршилж байгаа. Өврөнгө аймгийн хайрхан талаас сумын Баасан хүүгэн эрдэнэчлийн хурдан зээл татсан мөр. За мөн одоо уулын сумын Жаргалан дөргийн уяаж Мөнхчралын эрдэнэчлийн хурдан алтраа хэрмэр хамгийн ард талд нь байгаа. За ингээд 3 5 дээр явж байгаа хурдан мөрийг үзэгч та охиндээ захин харуулж байгаа. Игнасны мөртийн уралдаан газрын хэлэнд нэгэд гарч ирсэн. За 5 дээр яваадгүй хэрмэр бол одоо ерөн тааган цагаас хойш ерөн таамай хурдан байгаа. Ийм л одоо сайн мөртөө. Өнөөдрийн наатанд бас л одоо гарсан цагаас ихэд сайхан дархан дурлаа. Хэрмэрнийх нь өнгөн дээр Өврөнгө аймгийн хайрхан талаас сумын Баасан хүүгэн эрдэнэчлийн хурдан зээл татсан мөр гараад ирсэн уршилж байгаа. За бас л ерөн уг наснасаа тогтмол сайн хурдалж байгаа. Ийм одоо мөрөө. За энэ хэдэн мөрний өнгөн дээр соёлын наснаа Сүхбаатар аймгийн уулын сумын бэрцэнгэл наатанд айргийн дөрөв дурдж байсан. Сүхбаатар аймгийн уулын сумын тэгш угийн уяаж гинэнгийн хүрэл сүхий хурдан зээлмөр удаа гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин харж байгаа. За 4-5-2 мөрийг одоо сайхан харуулж байгаа. За эрдэнэчр уяаж бол одоо дүнгийн гаргийн хурд уралдаанд хурдан хүрэн газараа айргдуулж байсан. За бас л одоо олон жил хурдан мөрний төлөө зүтгэж байгаа ийм одоо хүндээ. За түүний ард тал дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Жаргалан дөргийн уяаж Мөнхчралын эрдэнэчлийн хурдан халтар мөр гараад ирсэн уршилж байгаа. За өнөөдрийн хүрэлцэнгэл наатанд халтар мөрийг ер нь одоо айргаас асахгүй гэж үздэг юм байлгүй. Хөлийн тавилд бол одоо саарах ягаачгүй байгаа. За өнгөний халтмар бас одоо бүтэн биенийг нь хөлсөн одоо сайхан гарцсан байна. Ер нь одоо дүүрэн сайхан хоолтой мордсон. Өнгөрсөн жилээс хойш ер нь онцгой хурдан байгаа мөрдөө. Өнгөрсөн жил олон том нааданд одоо хайргадад дөрүүлсэн хурдан мөр байгаа. За түүний ард тал дээр яваад хэвэрмөр бол одоо бага насандаа таан шүтэндээ одоо Сүхбаатар аймгийн уулын болон төвшин ширээсүндийн бэрцэнгэл нааданд хайргадж байсан. Соёлын мөрөө уулын сумынхаа нааданд түрүүлж байсан юм одоо итерхэн хурдан үлгээ. За гинэнгийн хүрэл сүхий хурдан зээлмөр энэ одоо гараад ирсэн байгаа. Сайхан голтойхон мөр байна өө. Монгол эмээлтэй хүүхэд онцгсан. За ерөн ч одоо дүүрэн сайхан голтой мордсон байна. Нэвтгэн сайхан өдөрсөн юм байна. Зээлмөр одоо ерөн зүтгэх юм байгаа өлгөөтэй. Одоо жоохон явуулж яваачаад үзүр хоёр мөртөөгөө ойртуулах гэмгөөтэй. Тэрмийн ягаан гэдэг мөр одоо ерөн харалчих шиг боллоо. За аргагүй одоо энэ дуун дээр уралдаж сурсан, төрүүл сурсан, айргадад сурсан хэмжээтэй газраа баг өөрөө мэддэг шиг юм одоо хурдан мөр бол Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн уяаж буян дэрийн дөртөрмийн хурдан ягаан мөрөө. Соёлын мөрөө онгон сумын 90 жилийн омберцэнгэл наатанд
боловсруулээд уулынхын алтан овооны наад мөн одоо 4 мөнөд ордож өнгөрсөн жил аймагтанд дөрүүлсэн. За энэ наадлаар бол одоо улааны бадрахын хурдан хүүхдгүү хөрмөр яваад ба цаатаар нь Одонгоогийн хурдан халиумар гарч ирсэн. За ингээд Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнө зингэд наадмын хурдан их насны эмрээр амьдарч ирэхэд уулын сумын жиргалан тугийн аймгийн алдарт яаж Эрдэнэчлийн Утганбаатарын Мэжидөрчийн хурдан халиумар өнгөн дээр араас бол одоо Баянбагийн уяж буян дэлгэрийн нэртрэмийн хурдан улаамар ойрхон залгасан даа. Улаамар бол одоо хойноос их л одоо эрчтэйгэн туулаад байгаа. За халиумар улаамар хоёрын алин дөрвөл жишгэн бүгдээрээ хамтдаа харин халиумар нь буруу талдаа улаамар нь зөв талдаа байгаа. За ингээд Мэжидөрчийн хурдан халиумар дөрүүлээ тэрмийн ягаамар ам хөдөн дурталлаа. За хүүхдгүү хөрмөр одоо 3 дээр орж ирсэн. За үзэгчдийн дундаас нэг нөхөр одоо барьж аваад мордсон даа. За тэр жил 2001 онд одоо онон мандаа хурдан буурдмар их хурданд хүүхдгүү орж ирээд үзэгчдийн дундаас хүн барьж унаад одоо 3 дурталж байсан байна. За энэ хөрмөрийг бол одоо 5 байр ухрааж барьсан. Улааны бадрахын хурдан хөрмөр ингээд айргийн 3-т за энэ одоо мөнгөчрлийн эрдэнэчлийн автономор хурлаад гэнэнгийн үрэл зүхийн дээрдмөр 4 дурталж хайрхан улааны Ваасан хүүгэн эрдэнэчлийн дээр давтамар айргийн дав дурталсан бол Овцгоны өчмөгийн хурдан Алагмар одоо 6 дурдлаг шиг боллоо. Мишгийн Баатаргоо мөнгө хотын хурдан хээрмөр одоо мэдэн дээгүүрхэн ордоо. Буян бадрахын хурдан арамор. За дор жиргчаагийн өрн халдсанмар элбэг заягийн шарга мордууд одоо мэдэн дээгүүрхэн орсон бол уулын сумын халтрын заян бэлгийн хурдан зартай зээрдмөр. За Донгийн шижир Баатарын мөнгөөрийн хурдан хээрмөрөөс одоо 10 жаахан гранатаар орж байгаа харагдаж байна. Дамдын дөрчийн хурдан хонгормор. Сүхбаатар аймгийн уулын сумын арилтын эрдэнэч рүү Отгонбаатар гэдэг залуу байна. За халиумөрний удам мөкшил. Халиумар болохоор их талдаа Монгол улсын алдар туяач манай одоо багш болох Жамбал шоноод одооны шаргагүй нэс гарсан. Эцэг нь болохоор миний хурдан халиуазраг байдгийг жигүүрээ төрсөн ах хурдан халиуазрагны үрмөр. Амжилтуудаас нь. Амжилт болохоор одоо Экцаалмар сум төрүүлж соёолмор 3 түмэн одооны 4-т орж өнгөрсөн авар шид Мунканд 4-т ороо. Тэгээ энэ жил шинэ 7 настай мөр сумдаа төрүүлж их баяртай байна. Тэгээ манай хүүгийн нэр дээр мөрцсөн Мэжидөржийн нэр дээр мөрцсөн. Би Сүхбаатар аймгийн уулын сумын нийслэлийн алдарт туяач Уган-Баяр гэдэг юм байна. За мөрний амжилт. Энэ шүтлэн хязаалан түм зөгтөд ам үзүүлээд нодон чойр төрүүлээд төвөн Баянжар аймгийн бүс төрүүлээд Мункан тэрэм дээр төрүүлсэн. Удам мөкшил. Энэ манай Эрдэнэчийн ахуугийн унган мөр. Би морин үйдэг. За баярлалаа. За баярлалаа. Би уулын сумын тэгшвэгийн уяач хүрсэх гэдэг юм байна. За мөрний удам мөкшил. Эцэг тал нь манай адуу. Эх тал нь Баянбар гэдэг Бямбаахын улааны Бямбагийн адууны ихтэй. Амжилтаас нь. Соёолмор суманда 4-т орсон да. Бүснэг 20 дээр орсон. Жижиг наадмуудаар бас 5-6 орсон. За. За. Сүхбаатар аймгийн уулын сумын уяач буян дэлгэрийн дорж дээр мөдөг сумын алдарт туяач залуу байна. За мөрний удам мөкшил. Миний эцэг талаас ширээтийн цагаа их талаас уулын хүрээд орсон. Амжилтуудаас нь. Амжилт гэвэл Нодны аймагта төрүүлсэн. Энэ жил дан уягаараа ер нь нэг том жижиг наадамд 10 миллионгаар орчиход. Тийм л амжилттай мөртөө. За. За би уулын сумын алдарт туяач мөнгө чаргалж юм байна. Тий. За жилийн өмнө сайхан болж байна. Өчигдөр дааг маань 3-т орсон. Өнөөдөр морь маань 3-т орлоо. Миний өөрийн унган адуу байгаа юм аа. Миний хүрээ азарганы төлөө байгаа юм тэр 3-т ордог хэрдэг. Энэ бас миний хүрээ азарганы төлөө байгаа юм аа. Баяр наадам сайхан болж байна. Сэтгэл маш өндөр байна. За мөрний амжилтаа. Энэ одоо дааганда төвшин ширээд усын баяр наадамд нам үзүү шүтлэндээ 3 тэгээд сумынхаа бас наадамд 3 соёол нь төрөө ихмэр за одоо тэгээ өнөөс 7 настай мөртэй.
Заинхо одоин сум усган байгуулагдсны түүх 95 жилийн амбер цэнгэд наадмын ихэнх нэмэртийн уралдаан дөрвөл яригдсан хурдан номын экодын алдар цодыг дуудлаа. За түрүү мөнгөний хурдлсан ихэнх нэмрийг Монгол улсын өшөө авраг малчин Тэгшүүгийн эргэн аймгийн алдартай Дамжны вэйс ахын ивент эдгийн жигнэж өргөжүүлж байгаа бол ам хүзүү нэмрийг Дэлгэр багийн эргэн Эрдэнэ нагсны гэр бүл өрөвдөөд за 3 дурдсан нэмрийг Сумын мянгад малчин Сумын алдартай Тэгшүүгийн эргэн Довсон зэрэнгийн очир бол одоо ивент эдгийн жигнэж өргөжүүлж байна. За 4 дурдсан нэмрийг Сумын алдартай Жаргалан тугийн эргэн Жамбал зэрэнгийн Зөвхбаатар за айргийн 5 дурдсан нэмрийг Сумын мянгад малчин Баян багийн эргэн Сүхбаатарын цогцойхон нар бол одоо тус өөр ивент эдгийн жигнэж өргөжүүлж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. За ингээд ихэнх нэмэртийн уралдаанд Жаргалан тугийн аймгийн алдартай Эрдэнэ нутгийн Отгонбаатарын Мижид дөрчийн хурдан халиун өмөр түрүү мөнгөд дурдсан бол уул уян сумын уяаж буян дэрийн дэртэрний хурдан ягаамар ам хөдөн дурдаж Жаргалан тугийн уяаж мөнгө чиргалын Эрдэнэ нутгийн хурдан алдарамар айргийн 3 дурдаж гинэнгийн өрөөсгийн хурдан зайдмар айргийн 4 дурдсан бол өвөр ханган аймгийн хайрхан дулаан сумын уяаж Ваасан хүүгэн Эрдэнэ нутгийн хурдан зайдалмар айргийн 5 тус хурдан уйсан эзэн унсан гүгөд наадамчин олныг байсгадаа ингээд ихэнх нэмэртийн уралдаан түрүү жаргагдсан хурдан өдгүүдийн алдар цодыг дуудаж шагналыг гардуулан хөвж барь үргэлдээ. За мөн одоо энэ өдрийн бэлс ингээд наадмын ихэнх нэмэртийн уралдаан 6-аас 15 дурдсан хөлгүүдийн шагналыг бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын Баян багийн угуул Онц тээвэрчин аймгийн алдарт яаж Шарын Сүхбаатар гэр бүл өрөө хүүхдүүдийн хамтаар одоо ивент эдгийн шагнаж урамшуулж байгааг одоо үзэгч та бүхэндээ дуулгая. За ингээд аймгийн алдарт яаж Шарын Сүхбаатар бол одоо 6-аас 15 дурдсан хөлгүүдийн эзлээд шагналыг гартуулан хөвж барь үргэж байна. За аймгийн алдарт яаж Шарын Сүхбаатар сайн байцгаана уу? Уул уян сумын эдийн засгийн урлагийн дарга Омгийн Батэрдэн гэж байна. Ингээд өнөөдөр уул уян Сүхбаатар аймгийн уул уян суманд маань дэлхийн дэлгэрсэн сайхан дэлгэр сайхан зуны өдрүүдэд уул уян сумынхаа түүхт 95 жилийн ага өсөл төгөлдөр сайхан тэмдэглэн өнгөрүүлж байна. Ингээд өнөөдөр тохиож буй уул уян сумын 95 жилийн ага нийт дэлхийн зан олон иргэд хөдөлмөрчид зочид төлөөлөгчид та бүхэндээ иргэдийн төлөөлөгчдийн хурал тэргүүлэгчдийн нэрийн өмнөөс болон Салдарын тамирын газрын нэрийн өмнөөс та бүхэндээ 95 жилийнхаа галзахтай халуун мэндийг өдөөд нь өргөн дэвшүүлээ. Та бүхэн мөн дэн зогтоод дэлгэр сайхан наадцаагаарай. Ингээд өнөөдөр уул уян сум уул уянчууд бид үгэд түүхт 95 жилийнхаа ог өгтөж иргэдийн төлөөлөгчдийн хурлынхаа төлөөлөгчдийн тэргүүлэгчдээр батлуулсан 95 ажлыг хийж 95 ажлыг бүтээл чадварыг хийж ингэж өгтөж байгаа ийм сайхан түүхэн явдал болж байна. Гэт нийт дард иргэд та бүхэндээ эрүүл сайн сайхан бүхнийг өсөн өрөөё. Өнөөдөр бид үгэд усын төсвийн хөрөнгө оруулалтаар болон нэлээдгүй одоо орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар нэлээдгүй их ажлуудыг хийхээр төлөвлөн ажиллаж байна. Ажлууд маань эхлээд нэлээдгүй урагштай явж байгаа ийм зүйлүүд байна. За тухайлбал одоо сургуулийн дотор байрны ажил байна. Соёлын төвийн шинэ барилгын ажил байна. За тэгээд дээр нь бид үгэд одоо 3 багийн төвийн ажлуудыг багийн төвийг ашиглалтанд орууллаа. За мөн одоо Баяжтын холбооны барилгын ажлыг ашиглалтанд оруулахаар юм зэхэж байна. Ингээд та бүхэндээ 95 жилийн баярын мэндийг хүргэж сайхан баярцаагаарай гэж хүсэн өрөөё. Төмний их entertainment
үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхээтэй эрсэд зориулав. Завхан аймгийн шилдэг хөлөг шалгар болох очирваны шигшмэл хурд 2019 наадам нь 2 дугаар сарын 24-25-ны өдрүүдэд Алдар хаан сумын нутаг Доноо хөндөд болно. Энэхүү наадамд Завхан аймгийн 24 сумын шилдэг хөлгөөд 6 насны ангилал уралдахын зэрэгцээ, Жороо мордын уралдаан, хүчит өвхийн барилдаан, сурын харваа, шагаан харваа зохион байгуулагдах тул Завхан нутгийн уяажид наадамчид та бүхнийг хүндэтгэн өрн залж байна. Завхан аймгийн засаг дарга бат сайхан, Завхан аймгийн мөрөн спорт уяаждын холбооны тэргүүн төвшин зохион байгуулагч Завхан аймгийн засаг даргын хамгийн газар Завхан аймгийн очирваны хөлөг мөрөн спорт уяаждын холбоо. Төмөн их хөлгүүд компани бүгд найрамдах Солонгос улсын Хандог компани үйлдвэрлэдэг мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрдэсийг нөхөх Амитоп Д шингэн болон Амитоп С зэрлэгийг оруулж ирж байна. Амитоп Д нь үл орлогдох амин хүчил Д аминд эрдэс агуулсан бүтээгдэхүүн юм. Хүч тамир тэнхээс бол мал амтанд дутагдж буй глюкоз, витамин, олон төрлийн амин хүчлийг шаардлагатай хэмжээнд нь хангаж өгснөөр мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрүүл болгоно. Амитоп С Амитоп Д-г 5 дахин төрүүлсэн аминдэн болон амин хүчил, эрдэс бодисын электролиз, мал амтны бодисын солилцооны сулрал ба тэжээл дутагдсан үед нэмэлт болгон хэрэглэнэ. Бүх төрлийн тамир тэнхээ муутай мал амтанд хурдан хугацаанд сэргээх, уралдсан адуунд хурдан хугацаанд нөхөн сэргээж ачаалал даах чадварыг нэмэгдүүлж, хөлсөөр алдагдсан эрдэсийг нөхнө. Малчид уяаж та бүхэн манай компани оруулж ирж байгаа өндөр үр дүнтэй, чанар аюулгүй баталгаатай бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Холбогдох утасны дугаар 80 60 60. Шилдэг технологи бүхий сүүл үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг бид хэвлэн Гэлбрэс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбот Цэврус. Эрүүл амьдралын инхий манаа. Гэрэлт нарны дуяа илч дулаанаа хайрлах нь зогсолтгүй мөнх үргэлжлэхийн адил бид бүхний ажиллаж завсарлах ихгүй өрнөдөглөө. Монгол нутгийн хөрсөн бүрэлдсэн энэ үнгэрдэн өнөөдрийн Монголыг бүтээлцэж буй өмнө өргөгийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сум аймаг улс даяар эрчим хүч гэрэлтэй болон цацартай. Энэ жамны хэн байгуулалт өмнө жилийн галгуулт. Хамт долгоо хувьцаат компани. Эрхэм уус та бүхнийг Ирланд улсад үйлдвэрлэгдсэн Terran брендийн адууны нэмэлт тэжээл витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэхүү бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Carnol, Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Өөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Stay Sound гэдэг энэхүү бүтээгдэхүүн бол одоо хулгарын хадгаас хэрэглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэхүү бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөөр суулгахаас бас сэргийлсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хуцаар холбоорой. Сэрүүн дэнжид халахын адмын синхрогдо хотлыг байцгаж ихлээдэг оо
Gemshi kurutun kudugu tuza holubun dokun zunni tallik sirredediko Olsun kuktingen onunlar uyaştım ne magna kinni çok şirketi şuçılladako Toktu çatsın kurutun kudugu tosundun da sorun garkın todo dedikte ütsügedindeko Gingo kurru magna kurutun de tüm kudugu soydun aranada Gingo utum kundi sekki kurdu yussinat durrundeko Gingo kurru magna kurutun de tüm kudugu soydun aranada Gingo utum kundi sekki kurdu yussinat 자, 하트킨 세팅 аймгийн Эрдэнэт аймгийн өшөө буюу Сүхбаатар аймгийн Уулын сум үлгэн байгуулалтын түүхэн ирүү алдарт 95 жилийн ам бэрсэнгад наадам хурдан хязгаалсан насны мөртийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй авахын дурж байна. За, энэ өдрийн бэрсэнгад наадам хязгаалангийн уралдаанд газар суулгасан 54 хурдан үрээ үрдгүүлээд гарааны зурхаараа өнхөө одоо хөдөлсөн байна. За, Сүхбаатар аймгийн Уулын сум гэдэг бол одоо далин өнөөгөө хүүгэн шүүлэнгээр дамтны саард баячуу дүрнгээд одоо олон сайхан хурдан атуугараа алдартай ийм одоо сайхан нутгаа. За, энэ нутгийн одоо онгон уяаштаас нэг юм бол Монгол улсын тутамтай сайр эзрэнгийн нөмөрөөр Монгол улсын алдарт туяач Норвын Бачаа, Монгол улсын алдарт туяач Дуурчвын Сүрэн жив нарын дэргөөтэй аймгийн алдарт туяач Батмын Агван, аймгийн алдарт туяач Борын Нундаг агсан аймгийн алдарт туяач за Түмэн олондоо бор амийн алдарсан Дэнсмаагийн алдар агсан аймгийн алдарт туяач Мишгийн Баазаргай, за мөн одоо Гэнгэ Дамдын сүрэн аймгийн алдарт туяач Эрдэнэчийн Отхон Баатар, Чилгаа сүрэнгийн Амраснаа гээд олон сайхан уяачдыг одоо нэрлэж болно. За ингээд хурдан хязгаалсан насны мөртийн уралдаан шандан шалгах түмэн нэгод гарааныхан зурхаад гүйцэл сайхан өрсөн төхөөрөмжөндөө игэнсэн байгааг одоо харж байна. За хорж илөө Сүхбаатар аймгийн Уулын сум үүсгэн байгуулагчны 95 жилийн омберц ингээд наадмын хязгаалсан насны мөрт гарааныхан зурхаагаас нэгэн нэрийг сайхан эргэж их насны мөртийн уралдаанд өнгөрсөн жил аймаг төрүүлсэн хурдан удаамраа аман хүлэн дурдлуулсан Сүхбаатар аймгийн Уулын сумын Баянбагийн буян дэрийн дэвтэрмийн хөлжөрлөж байгаа баяр жаргалын их хоёрын уралдаан хар уруу одоо хөшөөлгөө гарсан бол цаатлаар нь хоёр өрөө одоо нэвтүүлээд өнгөн дээрээ гарч ирлээ. За наадлынх нь одоо сэлжнэтэй сайхан борлог үрээ бол Сүхбаатар аймгийн Уулын сумын уяач Эрдэнэ зөвхөн мэтлэгэрийн хурдан борлог үрээ байна. За цаад талд нь хорон авцтай үгээдээ сайхан хонгор үрээ нэг одоо гараад ирсэн өшөөж байгаа Сүхбаатар аймгийн борон урд сумын уяач Цэдүржин анхны хурдан хонгор үрээ байна. Эргийн дөрөвдөр Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдарт уяач Чилгаасрынгийн Амраснагийн хурдан шараг үрээ одоо гараад ирсэн өшөөж байгааг үзэгчтэй хаан харж байгаа. За ингээд одоо хурдан хязгаалсан насны мөртийн уралдааны үзүүрийн дөрвөн үрээний өнгөн дээр Сүхбаатар аймгийн Уулын сумын уяач баяр жаргалын их хоёрын хурдан хар үрээг Сүхбаатар аймгийн Уулын сумын Баянбагийн сумын алдарт уяач буян дэрийн дэвтэр мөж урдлуулж байгаа. Энэ дуралдаж байгаа 54 хурдан түмэн ихүүдийг өнгө аваад уршиж байгааг үзэгчтэй хаан харж байгаа. За 2015 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд унган худамран хайргадуулж байсан аймгийн алдарт уяач Чилгаасрынгийн Амраснагийн хурдан шараг үрээ ам үзүүн дээр гараад ирсэн. Уулын сумын уяач Эрдэнэ зөвхөн мэтлэгэрийн хурдан борлог үрээ айргийн уралдаар гарч ирсэн уршиж байгаа. Сүхбаатар аймгийн борон урд сумын Цэдүржин анхны хурдан хулуураа айргийн дөрөв дээр гараад ирсэн уршиж байна. За өнгөний хоёр өрөөж өнөөдрийн наадам ер нь одоо том дөргөн дүүхэн байх чинь вэ? Өнгөн дээр юм бол одоо их хоёрын хурдан гараараа гараад ирсэн. Аймгийн алдарт уяач Чилгаасрынгийн Амраснагийн хурдан шараг үрээ одоо ам үзүүн дээр гараад ирсэн. Амраснаа уяач өтөдөр хатраг хайргадуулсан соёолон хайргадуулсан байгаа. За ер нь одоо нас болгонд л одоо сайхан наадаад байгаа да. Хоёр ч одоо сайхан хайрг үрчээд байгаа. Соёл насны мөртийн уралдаанд хоёр ч одоо үрээ хайргадуулсан байгаа. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр бараан онцтой үгээдээ сайхан халтар үрээ гарч ирсэн. Улаанбаатар хотын уяач Мягмар сүрэнгийн ууган барийн хурдан халтар үрээ гарч ирлээ. Азарган сайхан халтар үрээ одоо гараад ирсэн өшөөж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Алтан гэрлийн буган азарганы өгшөлтэй хурдан халтар үрээ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан гараад ирсэн өшөөж байгаа. За урдан хязгаалсан насны мөртийн уралдаанд дөнгөж ирэнгүүт үзүүрийн хоёр үрээтэй гараад уларч байсан Цэдүржин анхны хурдан хулуураа хамгийн ард нь байна. Энэ наадлаар 381 номертэй марцсан сайхан халдсан үрээ орж ирсэн Сүхбаатар аймгийн Уулын сумын уяач Уумбатын Молдбаатарын хурдан халдсан үрээ байна. За Молдбаатарын хурдан халдсан үрээ энэ цаатлын хэдэн үрээнийх одоо нэлээ хөндийнх нь наагур одоо үгээ салгаж аваад өршлөөж байгаа харагдаж байна. Цаатлын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Улаанбаатар хотын уяач Мягмар сүрэнгийн ууган барийн хурдан халтар үрээ гараад ирсэн уршилж байгаа. Түүнийх нь ард талдаа засмал дэдтэй сайхан хул үрээнийг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Ахиад ард тал дээр нь одоо орон онцтой үгээдээ сайхан адраган цагаан үрээ гараад ирсэн Уулын сумын уяач Алтан гэрлийн мэдчний хурдан шараг үрээ байна. За ногоон үрээг одоо хүүхэд нь хөндийнхэн салгаж аваад үзүүрийн хэдэн үрээтэй ер нь одоо ойртуулъя гэж бодсон юм болоо да. За цаатлын үрээнүүд одоо арай жаахан болгоноос цаад байгаа. За энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр Алтан гэрлийн мэдчний хурдан шараг үрээ гараад ирсэн уршилж байгаа. Түүний наадлаар нь ногоон өмдөө үгээдээ сайхан хул хээр үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За Цэдүржин анхны хурдан хонгороо энэ наадлаар нь улаан зэжнэтэй хул үрээ хээр үрээ хоёр одоо орж ирлээ. За энэ наадлын хул үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдарт уяач Донгийн Нөвдөржи өсгөөний хурдан хул үрээ
орж ирж байгаа харагдаж байна. За цаадалд нь одоо сайхан хэрвээ гараад ирсэн ууд уян сумыг байж Жаргал сайхны цэрэнгийн хурдан алдарраа байна. Ууд уян сумын аймгийн алдарт яаж Борын нундаг агсны зэхөө цэрэнгийн хурдан алдарраа гараад ирсэн байгаа. За наадалд нь бол одоо аймгийн алдарт яаж Дондгийн догдорч юу өсөг хоёрын хурдан худалдаа гарч ирсэн. За нэг үеийн хоёр үе бол одоо холбоотой гарч ирээд ушилж байгаа харагдаж байна. Өдөрийн 10 үрээр бол одоо нэлээд давхан гарч ирлээ. За 381 номертай мөрсөн Сүхбаатар аймгийн ууд уян сумын яаж Гууган Батын Булдоотын хурдан ногоон халдсан үрэн дээр 12 үрэн одоо ямарчсан задагдлаа. Улаан зэжнэтэй хул үрэн бол одоо Сүхбаатар аймгийн ууд уян сумын Тавгдөрчин өсөг хоёрын хурдан хул үрэн цаадалд нь аймгийн алдарт яаж Борын нундаг агсны зэхөө Жаргал сайхны цэрэнгийн хурдан галтар үрээ гараад ирсэн. Наадлын хул үрэн бол одоо Борын нундаг агсны ачхуугийнх нь одоо хул үрэн юм шиг байна. За ингээд Сүхбаатар аймгийн ууд уян сум үүсгэн байгуулагчдын дүүх 95 жилийн амьд зингэд наадны хурдан хязгаарлан нэмэртийн уралдааны өнгөн дээр цаад хоёр үрээ одоо яваад байгаа. За тэр хоёр үрээнийхээ өнгөн дээр бол одоо их хоёрын хурдан хар бороо хөдөлсөн хэвээрээ. Сүхбаатар аймгийн ууд уян сумын Баянбагийн сумын алдарт яаж буян дэрийн дөртөр муяжуудыг даруулж байгаа. За дөртөр муяжууд одоо дөрөв нэгнэс нэмэртийн уралдаанд өнгөрсөн жил аймаг төрүүлсэн хурдан улаамаар ам хүзэн хурдлуулсан хязгаарлан нэмэртийн уралдаанд уйж хурдлуулж байгаа. Баяр зэрэглэлийн их хоёрын хурдан бороо хөдлөөд байгааг одоо үзэгчтэй аван харж байгаа. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан хул үрээ орж ирлээ даа. За энэ хул үрээ чинь үзэгчтэй өнөө жил одоо тун хурдан байгаа Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Балжирийн Бацгийн хурдан хул үрээ байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Ондоо дөржин Сэргэлэн Баатар уйж хурдлуулж байгаа. Халдсан сумын Монгол улсын алдарт яаж Жаммын мөнгөсрөнгийн хоногн атуу өнөө жил одоо халдсан сумын халдсан хурд уяачдын холбоо үүсгэн байгуулагдсан 10 жилийн амьд зингэд наадан ам хүзэн дурдсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын зохион байгуулагдсан Ширээтийн хурд 2019 аймгийн өмнөд улсын хурдан мөрдийн уралдаанд 7 дурдсан юм одоо хурдан үрээ байгаа. За өнгөний мөрдний одоо байр салгагдсан байна. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Алтан гэрлийн бүгэн газрын өгшөлтэй Улаанбаатар хотын уяаж Мегмар сүрэнгийн хууган бэрийн хурдан халтар үрээ бол одоо өнгөн дээрээ захин гараад ирсэн ушилж байгаа. Сүхбаатар аймгийн ууд уян сумын уяаж Баяр зэрэглэлийн их хоёрын хурдан бороо ам хүзүүн дээр байна. За бороо бол одоо дөнгөж мөрд эргээд л одоо хөнгө аваагарч ирсэн. Ер нь одоо том төргөн дөхөн байгаа өрөө байна. За борооны уяас олгыг бол одоо хурдан улаамартай уян дэлгэрийн төрдөрм одоо тааруулж байгаа. За өнгөн дээр нь Улаанбаатар хотын уяаж Мегмар сүрэнгийн хууган бэрийн хурдан халтар үрээ гарч ирээ захин өтөлсөн. За хоёр алдраган үрээ гарч ирээд одоо өтөлсөн. Ер нь одоо тонолцоод байгаа үрээнүүд байна. Өнгөний халтар үрээ бол одоо хоёр чиг ээлжид солбож алсыг хараад байгаа. Ер нь одоо тун явууртайхан байгаа үрээ багшиг байна. За нэлээд одоо томхон хүүхэд унтсан байна та. Арын одоо хар үрээ харин их одоо хөнгөн жаахан хүүхэд унтсан байгаа. Гарсан цагаас ихэд сайхан дархин дурлаад байгаа. За хүүхэд одоо хачин зүг унах юм бол хар урыг ч өнөөдрийн наад нь ер нь одоо хайргаас асахгүй байж мэдмээр юм байна. Өнгөний хэрвээ бол одоо тун хурдан байгаа үрээ байна. За ингээд ууд уян сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн амьд зингэд наадны хязгаарлангийн уралдааны үзүүрийн хэрвээ бол одоо зэрэгэн тасалсан бол Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт яаж Жаммын мөнгөсрөнгийн хоногн атуу халдсан сумын уяад Ондоо дөржин Сэргэлэн Баатарын уйж хурдлуулж байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын Балжирийн Бацгийн хурдан хул үрээ одоо гарч ирсэн ушилж байгаа. За хул үрээ ер нь хойхноос аргагүй хуйлж байдаг атуу байлаа те. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын зохион байгуулагчсан аймгийн өмнөд улсын хурдан мөрдийн уралдаанд хойноос дуусараа долоо дурдсан. За сүүлд одоо халдсан сумын зохион байгуулагчсан Энэшийн хууган бэрийн хурдан алтралганы өшөөний найз халдсан сумын вэшний холбооны 10 жилийн амьд зингэд наадан мөн л одоо араас дуусараад ам хөдөөнд хурдж ирсэн юм одоо хурдан үрээ. За ер нь одоо нөгөө хурдан мөр жижигдгүүгэл одоо хул одоо нэг харуулж мэдхийн юм одоо биш үү. За ингээд хул үрээ бол одоо 3 дээр гараад ирсэн. За ээргийн 4 дээр бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт яаж Ямтрангийн амбалтын хурдан алдар үрээ орж иржээ. Халдсан сумын дөрвөлжингийн хөрөнгө атуунуудыг одоо зурслан бий болгосон аймгийн алдарт яаж Ямтрангийн амбалтын хурдан алдар үрээ арын уран үрээнийхээ өнгөн дээр гараад ирсэн. За энэ алдар үрээ бол одоо Хөсгөл аймгийн Аршаан сумын аймгийн алдарт бие тэрэн дөржин амар зэрэглэн алдартыг 10 алдар алдарных нь одоо төрсөн дүүн юм байлаа. За түүний алдар улаан зэжнэтэй сайхан алдар үрээ гарч ирсэн уулын сумын яаж Жаргал сайхны тэрэнгийн хурдан алдар үрээ байгаа. За энэ бол одоо аймгийн алдарт яаж Борын нундаг агсны зээгөө тэрэнгийн хурдан алдар үрээ. За ахиад одоо цаадалт нь борлог үрээ хэвээр юм байна. Сүхбаатар аймгийн уулын сумын яаж Эрдэнэ зүгтийн батлагрын хурдан борлог үрээ одоо ингээд 6 дээр гараад ирсэн ушилж байгаа. За дөрөв дээр бол одоо аймгийн алдарт яаж Ямтрангийн амбалтын хурдан алдар үрээ гараад ирсэн. За засгийн газрын бүсийн уралдаанд хоёр харагдсан 10 алдар алдраа. За мөн одоо улс улсын уралдаанд 10 тонн удаа харьяад төрүүлсэн алдартай магнаа хайдан газаргнуудтай өгшил нэгтэй юм одоо хурдан үрээ байгаа. Энэ дэлгэсний орж иж байгаа сайхан цагаан үрээ бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын яаж Алтан гэрлийн баяжгийн хурдан шарга үрээ. За Алтан гэрлийн баяжиг Алтан гэрлийн осгоо гэдэг одоо ах トゥ нарын үеачд байдаг. За баяжгийн хурдан шарга үрээ бол одоо гараад ирсэн ушиж байгаа үзэгчтэй авах харж байгаа. Баяжгийн хурдан атуунуудаас нь бол одоо 1998 оны улсын хурц ингээд наадан Монгол улсын мандаа бай Цэрэн нутгийн баасны хурдан хулдааг аягийн 3 туртулсан байдаг.
За унаган утун улсын хөлцөнгөл наатан дайрагдсан арга босотоо атуу сайтай үнтэй цагаан хүрээний ард талтай сайхан хээр хүрээнийг одоо гараад ирсэн өшөлж байгаа харагдаж байна. За тэр бол одоо уул уян сумын жигзэрний батчрын хурдан хээр хүрээ байна. За араас ахиад одоо ширүүхэнгэлтэй хэдэн хүрээ орж ирлээ. Цэдэрчин анхуурын хурдан уул хүрээ хамгийн наадалт нь байгаа харагдаж байна. За мөн одоо ахар дуухан дэлтэй ногоо хүрээ орж ирсэн Сүхбаатар аймгийн уул уян сумын Жамтрангийн улаан хөгийн хурдан ногоо хүрээ байна. Цаадалтан цэжнэтэй сайхан шарга хүрээ орж ирсэн байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын үеж Сүхбаатарын нөмөр батын хурдан шарга хүрээ орж иржээ. Тэр улаан шар цэжнэтэй сайхан адрагын шарга хүрээ болоод Сүхбаатарын нөмөр батын хурдан шарга хүрээ байгаа юм үзэгчтэй хамгийн ард талд нь гарсан цагаас ихэд сайхан дархан дурлсан Сүхбаатар аймгийн мөрөн урдсан үеж Цэдэрчин анхуурын хурдан хонгорроо одоо гараад ирсэн өшөж байгаа. За анхуурын хурдан хонгорроо өнөөдрийг хөлцөнгөл наадам бас л одоо ер нь хурдан байгаа үрээ байна. Нэг үлдмээр болоод одоо эргээс игсэн байгаа харагдж байна. Цаадалт нь Франц дэжнэтэй сайхан халтар хээр үрээ одоо гараад ирсэн өшөж байгаа. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын яаж халтарын сайн бэлгийн хурдан халтар үрээ байгаа юм. За Сүхбаатар аймгийн уул уян сумын яаж Жамтрангийн улаан хөгийн хурдан ногоо үрээ. Түүний ард тал дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын яаж Сүхбаатарын нөмөр батын хурдан шарга хүрээ гэсэн юм хоёр үрээ одоо дэлгэснээ харагдаж байна. За 10 милийн гранатаар явж байгаа өрөөнүүдийг харуулад эргээд одоо үзэгчтэй охиндоо өнгөний өрөөнүүдэд захин харуулна. Уул уян сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн ам бэрцэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааныхаа зурхаагаас эргээд газрын талыг одоо нэгэн дөнгөрчээ. За ингээ хурдан хязгаарлан уралдааны нэг 10 хатын багцаагаар явж байгаа хоёр үрийг одоо үзэгчтэй охиндоо захин харуулсан. Мөрд бол ер нь одоо нэлээхэн зовжээ. Бэрцэнгэл наадмын өмнөх өдрүүд бол одоо хормослын хур хайрлсан мөрдийн нэмрийг одоо нэлээхэн шалгасан уралдаан болж байгаа. За хоёр дахь өдрөө хөндлөнгийн баг зэргийн одоо тоос ажиглагдаж байна. За гэхдээ бол одоо тоос ширээ багтаа үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам бол уул уян нутагт инхүү зохион байгуулагдлаа. Сайхан муур дүрээ орж ирсэн Сүхбаатар аймгийн уул уян сумын 2 дугаар үеийн үеж мөнгө чулууны галдан давгийн хурдан цоогор үрээ гэдэг орж ирж байгаа харагдаж байна. За цоогор үрээний ард тал дээр бол одоо мөнгөний халтарын сайн бэлгийн хурдан хээр үрээ бол одоо хэвээрээ яваад байгаа. Ахиад ард талд нь улаан хаалга өвчтэй өгөөтэй сайхан хүрэн үрээ орж ирсэн 399 номертой марцсан Сүхбаатар аймгийн уул уян сумын үеж бүрэн мэлгэн баатрын хурдан хамарцгаа хүрэн үрээ байна. Энэ хоёр үрээний ард тал дээр яваад хамарцгаа хүрэн үрээ бол одоо бүрэн мэлгэн баатрын хурдан хамарцгаа хүрэн үрээ гараад ирсэн байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан цоогор үрээ бол одоо өнөөдрийн наадмын их л хойноос гарч ирлээ. Сүхбаатар аймгийн уул уян сумын 2 дугаар үеийн үеж мөнгө чулууны галдан давгийн хурдан цоогор үрээ гарч ирсэн. За уул уян сумын 95 жилийн ам бэрцэнгэл наадам аргагүй бас одоо хаан газрын олон сайхан эрдэмтдүүд уяаж хурдан хурдлыг мөртөөгөө өрөлцөн ирсэн өргөн дэлгэр наадам зохион байгуулагдж байна. За Сүхбаатар аймгийн Асгат халдсан баян дэлгэр за мөн одоо Төвшин жирээ Мөнгөн Түмэн зогт Сүхбаатар сум за Хинтийн аймгаас Улаанбаатар одоо зөрчил одоо уяаж өрөлцөн ирсэн байна. За энэ хоёр зэнгэл наадмыг бас одоо ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэнтэй одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын орлын нүмэн мөрөн спорт вэжлийн холбооны тэргүүн Даваагийн Амбаатар мөн одоо Баянбагийн иргэн Дуурсангийн амар тайван Баянбагийн иргэн Орготлын Бэлгүн Баатар нар одоо хамтран ажиллаж байгаа гэдгийг үзэгчтэй охиндоо одоо дахин дуулгая. За дэлгэсний харагдаж байгаа хоёр үрээний ард дээр одоо улаан шар цэжнэтэй сайхан хар бор үрээ нэг одоо орж ирж байгаа харагдаж байна. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын үе Жадан жаргалчлууны хурдан бор үрээ орж ирлээ. За 10 милийн гранатаар орж ирлээ те. Бор үрээг одоо хүүхэд нь явах юм бол явуулж яваач өдөр хэдэн үрээтэй ойр туулга хэрэгтэй байгаа юм. За Цэдэрчин анхуурын хурдан хул үрээ бол одоо жаахан хойшлон мөнгөтэй одоо явсан цаатлын хэдэн үрээнийх нь өнгөн дээр сүүлийн 2 жил дараалан жавхлан жаргын хурд уралдаанд хайрагдаад байгаа Инкамгалангийн бат мөнгөний одоо хурдан буур халдсан үрээ гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын Инкамгалангийн мөнгөний хурдан буур халдсан үрээ. За энэ наадлаар ногоо өвчтэй өгөхөдөө сайхан зээлрүү ороод ирсэн байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын үеж Батны аримтлын хурдан хүрэн үрээ орж ирлээ. Хүрэл догтхон Батны аримтлын хурдан хүрэн үрээ Цэдэрчин анхуурын хонгор үрээтэй залгалаа. За Батны аримтл гэдэг үеж одоо хурдан хүрэн үрээг хязгаарлан соёлын нэсэндэн жавхлан жаргын хурд уралдаанд хайрагдуулаад газархан соёлын засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо хайрагдуулж ирсэн гэдгийг үзэгчтэй охин сайн мэднэ. За ингээд хоёр үрээний наадалд нь бол одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын Цэдэрчин анхуурын хурдан хонгор үрээ яваад байгаа. За цаадалд нь Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяач Батны аримтлын хурдан хүрэн үрээ гарч ирсэн. Өрөлдөгчөн Батны аримтлын хурдан хүрэн үрээ. За цаадлын хүрэн үрээнийх нь дундалд 2 жил дараалан жавхлан жаргын хурд уралдаанд хайрагдаад байгаа. Халдсан сумын Инкамгалангийн мөнгөний буур халдсан үрээ одоо гараад ирсэн уршиж байгааг сая харлаа. За жаргал чулууны хурдан бор Сүхбаатар аймгийн Мөнгөн сумаас ирсэн. За бор үрээнийх нь өнгөн дээр улаан хадаг өвчтэй өгөхөд 399 номертой марцсан хамарцгаа хүрэн үрээ бол Сүхбаатар аймгийн уул уян сумын бүрэн мэлгэн баатын хурдан хамарцгаа хүрэн үрээ юм байна. Энэ за ингээ 20 өдрийн багцаагаар явж байгаа атуунуудыг сайхан харуулсан. За хатан гэрлийн бичгийн хурдан цагаан өрөө арай жоохон хайжуухан болцсон байгаа харагдаж байна. Мөн одоо мөнгө чулууны галдан давгийн хурдан цоогор хэнэтэн үрээнийхээ өнгөн дээр сайхан гараад ирсэн цаадлаар нь шарга үрээ өршлөхнэ. Сүхбаатар аймгийн уул уян сумын үе Сүхбаатарын нөмөр баатын хурдан шарга үрээ бол одоо ойгоноос гарч ирээ нэлээд ирчсэн дэвтэртэй өршиж байгааг одоо үзэгчтэй хахан харж байгаа.
За ингээд одоо өдөрийнхөө өнөөдрийг томотохгүй сайхан харуулнаа. Энэ хоёр өрөөнийх нь өнгөн дээр сайхан өсгий цагаан хэрүүрээ гараад ирсэн Сүхбаатарын уулын сумын Жигжигтрэнгийн Батчрын хурдан хэрүүрээ. За түүний ардалтай сайхан харуураа урьж чадгаа Жамсрангийн удаан хүүгийн хурдан харуураа багмаа. Сүхбаатарын уулын сумын байж Жамсрангийн удаан хүүгийн хурдан харуураа. Уулын сумын байж Жигжигтрэнгийн Батчрын хурдан хэрүүрээ хоёр одоо харагдаад өнгөрч байгаа. За энэ хэдэн өрөөнийх нь өнгөн дээр халдсан сумын аймгийн алдартай Жамсрангийн амбалтын хурдан хэрүүрээ гарч ирсэн. Төрсөн ахын одоо 10 алдарыг засгийн газрын бүсийн уралдаанд 2 харигдсан зэрэгцээ Хөвсгөл аймагт аймаг одоо бүсийн уралдаанд 10 гаруй харигдад төрүүлээд байгаа завтай хурдан нүмнэг байдаг. За түүний ардал дээр Цэрэнгийн хурдан алдараа байгаа харагдлаа. За мөн одоо Улаанбаатар хотын вяж Мягмарсрынгийн ууган бэрийн хурдан алдараа хөтлөөд өсөн одоо жаахан ошилсан. За өнгөний мөрдний харин одоо байрсуулагдчихэ. Сүхбаатар аймгийн халдсан сумын Дондор дөржин Сэргэлэн баатыг хөвж хурлуулж байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын Балжрын бат сүхийн хурдан уулуураа хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр гарч ирээд хоёр чүүдэн хөнбөрөөтэй хөтөлсөн байгаа харагдж байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт вяж Түмэн олондоо дэндүү хэмээн алдарсан Жамбын мөнгөсрөнгийн хоног одоо өнөө жил халдсан вяжтын холбооны 10 жилийн ам үзүүдэд Баянлэрийн бүсийн уралдаанд одоо долоо дуртасан юм хурдан хөлөг байгаа. Гарсан цагаалан дэрхэн дурлсан их хоёрын бороо ам үзүүн дээр байна. За ингээд соёлын насны мөрөнд орж ирэхэд Сүхбаатар аймгийн халдсан сумын вяж Балжрын бат сүхийн хурдан уулуураа төрүүлэн нэр Түмэн олныг байсгалаа. Арын бүстэй жирнэ айдгаж мэдмээр үрээ байна да энэ хуулуураа. За ам үзүүнд бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын баяр зэрлийн их хоёрын хурдан хар гурваа хурдаллаа. Аягийн гурав Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт вяж Жамсрангийн амбалтын хурдан халтар руу хурдаллаа. За гамбалд вяж бол одоо дөрвөлжингийн хүрэн адуу гэдгийг зогслон бий болгосон юм одоо сайн баяжаа. За жаргал сайхны Цэрэнгийн халдвараа Аягийн 4, за Улаанбаатар хотын Мягмарсрынгийн ууган бэрийн халдвараа Аягийн 5 дурталлаа. За 6-ад бол одоо уулын сумын вяж Жигжигтрэнгийн Батчрын хурдан өсгий цагаан хэрүүрээ зөв талдаа. Уулын сумын вяж Жамсрангийн улаан хүүгийн хурдан ногоо өрөө 7 дурталлаа. За 8-ийн өрөө цоогоор орж ирсэн 2 дугаар үгийн вяж Мөнх чулууны галдан давгийн хурдан цоогоор байна. За 9-д Сүхбаатар аймгийн уулын сумын вяж Сүхбаатарын нөмөр батын хурдан шаргуураа хурдаллаа. Атарган шаргуураа ихэл одоо араас тууллаа. Ахаад ардал дээр нь Алтан гэрлийн бичгийн хурдан цагаан шаргуураа орж ирж байгаа харагдаж байна. Ингэ маглангийн мөнгөтийн хурдан буурлалцсан гүрээ орж ирлээ. Жадамын жаргал чулууны хурдан бороо халтрын сайн бэлгийн хурдан хэрвэнүүд нэлээд дээгүүрхэн ороод ирэх шиг боллоо. За дугууржийн Чадар хотын одоо хурдан хонгор руу орж ирж байгаа харагдаж байна. Эрдэнэ өдрхийн ганцгийн хурдан халтар руу одоо өнөөдөр нэлээд дээгүүрхэн орж ирсэн бол баруун уртын Цэдэржийн анхуурын хурдан хонгор руу одоо 20-ийн багцаагаар орж ирснийг үзэгчтэй ахын харлаа. За энэ хүү уулын сум үүсгэн байгуулагчны төвд 95 жилийн амьдсан наадны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж бараанд орлоо. Батар аймгийн халдсан сумын Балжрын бат сүхийн мор юм байгаа. Би найзлан Сэргэлэн Баатар уйдгий. Тэ. За энэ жил одоо хэд удаага уралдаж байна? Энэ жил 3 4 уралдлаа. Тэ. 2 тоо төрүүлж нэг амуу зүтсэн, нэг долоос зөвөр зүг. За баярлалаа. Энэ манайхны улсын алдарт төс мөнгөсрөнгийн одоо унгаа одоо. Тэ. Сүхбаатар аймгийн уулын сумын 1-р багийн иргэн Цэрэн гэж юм байна. Энэ болохоор ми галтар азарганы маань төлөв байгаа юм ба. Тэгээд өгсөн. Өвгийн маань хурдан 6 4 суул азарганы үрийнх нь үр төлгөөнийх төл саарлгөөнийх байгаа юм ба. Халдсан сумын Жамсрангийн гам болдог юм байна. Тий. Дөрүүлж чадуу гэж. Энэ хөвсгөлийн 10 галтрын төлсөнд дөө. Хэзээ байна. Тий. Хажуу мал ингээд бүгд л хамаатан. Магна хайлын зэрэг тий. Хан хөвсгөлийн хайлын 2 улсын бус орчихсон. Гатаа. Энэ жижиг наад нэг төрөл 2 харагдсан. Тий. Энэ жил одоо жахан жагт харуулцаад л тэрнээс хойш энд оролцсон. Жахан жагт харуулж тарсан. Намайг баяр жаргалын их хоёр гэдэг. Тэгээ сайх болж байна надад. Энэ ха. Миний унгаад байгаа юм аа. Энэ аавын ахын баяр сайхны ахын минь унгаад. Эцэг нь дээд төгслөөд энэ дамиа өгшөө адууны өгсөлтэй. Дамиа өгшөө одоо нэг хүрээ хатрагаас манай баяр хахад. Тэр хүрээ хатраг надад төлийнхэн төлөө юм аа. Энэ хараа өрөө минь. Энэ тэр баяртай наа. Энэ жил одоо хэд талтай шүтлэн байгаа юм бэ? Одоо анхныг нь орлоо одоо. Өмнө актер оролцож байгаагүй. Анхныг тэгээ юуны өмнө уяа салгын дээр махамд тааруулж байгаа. Бас ахтаа баярлаа гэж хэлье. Сайхан наадам болж байна. Энэ Мөнххан сумын Алтан гэрлэг гэж үний бугаан азарганы нийтлэг юм. Их нь асахт гаралтайгүй байдیں۔ Энэ жил нэг харигдсан. Нэг төрүүлсэн, нэг ам үзүүлсэн. Урайгаа. Одоо нэг дээд өгчлөө. Дээд өгсөн банзаан буган. Мөнххан.
За энэхүү Сүхбаатарын уулын сум үүсгэн байгуулагдсны дүүхэн 95 жилийн ам барьцангад наадмын урьдан хязгаарлан насны мөрлийн уралдаан дөрөв жаргасан урдан хөдөлгөөний алдар цолыг дуудлаа. За түрүү өмнө хурдсан үрэг Жавхлан дугийн сумын авраг малчин Сандаг жавын ангөргөл ам хөдөн хурдсан үрэг Баянбагийн иргэн Мянгат малчин Очир үеийн гомбо за гурав хурдсан үрэг Баянбагийн иргэн аймгийн сайн малчин Лавстрангийн ганцойж за дөрөв хурдсан үрэг Тэгшөгийн иргэн Мянгат малчин Баттулгын Баттор Айргийн тав хурдсан үрэг Баянбагийн иргэн Эренчингийн нөмрөгсний үр хөгтөөд ивэн дэтгэн шигнэж журамшуулж байгаа гэдгийг үзэгчтэй хагванд дуулгая. За ингээд хурдан хязгаарлан насны мөрлийн уралдаан Сүхбаатар аймгийн халдсан сумын байж Баяжлын Батцүхийн хурдан хул үрээ түмний эхийн алтын жолоо оргуулсан бол Сүхбаатар аймгийн уулын сумын байж Баяр зарлын их хоёрын хурдан хар баруураа ам хөдөө хурдалж Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт байж Жамтрангийн гамболтын хурдан алдараа Айргийн 3 хурдалж Сүхбаатар аймгийн уулын сумын байж Жаргал сайхны цэрэнгийн хурдан алдараа Айргийн 4 за Улаанбаатар хотын уяаж Мянгмар сүрэнгийн ууган бэрийн хурдан алдараа Айргийн 5 тус урдлан уйсан эцэн унсан гүгэд наатамчин олноо байсгалаа. Ингээд хязгаарлан насны мөрлийн уралдаан төрүүл жаргасан хурдан хөдөлгөөний алдар цолыг дуудаж ивэн дэтгэгчид маань шагналан гардуулан хөвж өргөлөө. За мөн дүүнчлэн хурдан хязгаарлан насны мөрлийн уралдааны 6-аас 10 дурдсан үрээг бол одоо Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга Сүхбаатар одоо ивэн дэтгэн жигнэж журамшуулж хурдан хязгаарлангийн уралдаанд уйсан хурдан хөл хөдөлмөртөө 6-аас 10 дурдлуулсан үеэжтэд ийхөө шагналыг гардуулан хөвж өргөж байна. Төмний их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн нүүдэлчин мотоцикл. Завхан аймгийн шилдэг хөлөг шалгаруулах Очирваны шигшүүл хурд 2019 наадам олдугаар сарын 24-25-ны өдрүүдэд Алдар хаан сумын нутаг Доноо хөндөд болно. Энэхүү наадамд Завхан аймгийн 24 сумын шилдэг хөлгөөд 6 насны ангилал уралдахын зэрэгцээ Жороо мөрдийн уралдаан, хүчит өхөн барилдаан, сурын харваа, шагаан харваа зохион байгуулагдах тул Завхан нутгийн уяажид наадамчид та бүхнийг хүн дэтгэн өрн залж байна. Завхан аймгийн засаг дарга Батцаахан, Завхан аймгийн мөрөн спорт уяажтын холбооны тэргүүн Төвшин,
зохион байгуулагч Завхан аймгийн засаг даргын намын газар Завхан аймгийн очирвооны хөлөг мөрөн спорт уяаштын холбоо. Туман их хөлгүүд компани бүгд найрамдах Солонгос улсын Хандог компани үйлдвэрлэдэг мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрдэсийг нөхөх Амитоп Д, шингэн болон Амитоп С цэцэрлэгийг оруулж ирж байна. Амитоп Д нь үл орлогдох амин хүчил, Д амин дэв, эрдэс агуулсан бүтээгдэхүүн юм. Хүч тамир тэнхээс бол мал амтанд дутагдж буй глюкоз, витамин, олон төрлийн амин хүчлийг шаардлагатай хэмжээнд нь хангаж өгснөөр мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрүүл болгоно. Амитоп С Амитоп Д-г 5 дахин төрүүлсэн амин дэм болон амин хүчил, эрдэс бодисын электролиз, мал амьтны бодисын солилцооны сулрал ба тэжээл дутагдсан үед нэмэлт болгон хэрэглэнэ. Бүх төрлийн тамир тэнхээ муутай мал амьтанд хурдан хугацаанд сэргээх, уралдсан адуунд хурдан хугацаанд нөхөн сэргээж ачаалал даах чадварыг нэмэгдүүлж, хөлсөөр алдагдсан эрдэсийг нөхнө. Малчид уяач та бүхэн манай компани оруулж ирж байгаа өндөр үр дүнтэй чанар аюулгүй баталгаатай бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Холбогдох утасны дугаар 80 60. Шилдэг технологи бүхий сүүл үеийн эвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг хэвлэн гэлбрэс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбот Цэврус. Эрүүл амьдралын инхийн манаа. Монгол Эквестрийн компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт тэжээл, витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Фалас Витал компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт тэжээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгтэн хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний эко соёлыг нуруунаа тайжваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 6 1950. Орчлон сэрэж хүдгийн тоосоор цэцгэс гоёо хүдэлсэн одны сэтгэл догдлоо хөгшил бордо дуран сунгадаа гамтай тураа газраа гэж гамтай гэрээ дэвхэнэ чангарч дэлхэ Монголын хэмэр утрааж дэлхий дөргөж мөрдөргдээ сурамждоо хөлсөндөө зөөлрөн сумын ташуур салхин барьчлаа цэдгэр тадар шандас шадагаан цэчмөрлө сууран холдоо гамтай
За Сүхбаатар аймгийн уулын сум үлгэн байгуулагчдын түүхэн рүү алдарт 95 жилийн амьбэрсэнгат наадам хурдан шүтэн насны мөртийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй авахд урж байна. За шүтэн насны мөртийн уралдаанд газраас удирсан 62 хурдан үрээ бүртгүүлээд гарааны зурхаараа хөдөлсөн байна. За энэ дэсний харагдаж байгаа хүрэн буурдурын цааталт нь яваад байгаа удаан зэжнэтэй сайхан хонгороод өнгөрсөн жил уулын сумынхаа бэрсэнгат наадам дайрагдаад давхар ягаар уулын алтан юу эрдэн жигтэн дуулын датаг хөрсөнгат наадам айргийн дөрөв дурдсан уулын сумын цэгмэдийн зүг утрахын үе шурдуулж байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын ширнэвийн дэштэрчи хурдан хонгор ямарсан байна. За ер нь одоо сүүлийн жилүүдэд аймаг сумар нутагтаа тогтмол харагдаж төрүүлж байгаа хурдан шүтлэнгүүд одоо олон мордсон байгаа. За ингээд Сүхбаатар аймгийн уулын суманд одоо зохион байгуулагдаж сум үлгэн байгуулагчдын түүхэн нэр алдарт 95 жилийн амьдэрсэнгат наадмын хурдан шүтлэн насны мөртийн уралдаан шанд шалгах хөлгөөд инхүү гарааны зурхаар хөдөлсөн. За уулын нутаг бол одоо энэ сайхан одоо нутгийн нэр алс тэртэг 1927 онд Монгол Төрийн хөрсөнгөд наадмын түүхэн 100 онд одоо тэмдэглэгдэн үлдсэн бай. Тэгээд за тухайлх юм бол 1927 оны ардын хувьсгалын 6 жилийн амьдэрсэнгат наадмаар дагмид өчрөм эренгийн урдын соохор ангараад түрүү мөрөд ордож явахад уулын сумын баян зовлын хүйсэн хонгор хатраг ам хүзэн дурдлаад хязгаарлан зээлдвэрэн түрүү мөрөд урдаа бордааг нь одоо түрүү мөрөд ордож ирсэн ийм одоо сайхан дууг байдаг. За тэгвэл 1943 оны ардын хувьсгалын их амьдэрсэнгат наадмад уулын сумын лувсан жимзэгдэг үеж хурдан хөргөн соёлонгон дөрүүлгээд хөрөн дагаан дөрөв турдлуулаад мөн одоо хар шүтлэнгийн түрүү мөрөд турдлуулсан байдаг бол тэр жил 1943 оны улсын их хөрсөнгөд наадмад Сэрэнэнгийн хурдан хонгор соёлон мөн айргийн дөрөв турдлуулсан байдаг нь Монгол Төрийн хөрсөнгөд наадмын түүхэн 100 тэмдэглэгдэн үлдсэн байдаг. За ингээд бодохоор одоо уулын нутаг яахан аргагүй эртээр үеэсэн эрдэнэ дөгс уяаштараа эрдэнэ дурдан урт хөлгөмөрдөөрөн алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. За энэ нутгийн одоо онгон уяаштаас нэг юм бол Монгол улсын додмалтай сайр эзэнгийн төмөр өчр одоо уулын сумын уугуул хүн байгаа. Мөн одоо 1971 оны ардын хувьсгалын 50 жилийн амьдэрсэнгат наадмад хурдан удаан газараа айргийн дөрөв турдлуулж байсан Энтэн аймгийн Монгол улсын алдарт байж Норвын бичээ байна уулын сумын уугуул хүн. За мөн одоо дуурчвын сүрэн жив гэж одоо сайхан буурдуу яаж хүн саяны хүртэл амьд сүрэн байсан тэр хүн бас одоо уулын сумын уугуул яаж хүн байлаа. За хөрчидөө Сүхбаатар аймгийн уулын сум хүсгэн байгуулагчдын түүхэн рүү алдарт 95 жилийн амьдэрсэнгат наадмын хурдан шүтлэн насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас төвлөрсөн 60 хурдан хөлгөөд инхүү гандар үн дуураараа гадар өмөрдөн энэ их уралдааны тэнгэр дор автан доосон өргөж ордын нутгийн одоо тэнгэр дор шанд шалгаж байгаа нэ. За олон сайхан үрээнүүдээс онцгойрон гарч ирж байгаа сайхан халтар хэрвээ бол одоо Сүхбаатар аймгийн мөрөн урсмын Шараагийн эрдэнэ нутгийн хурдан халтар байна. За өчигдөр хурдан дагны хурдан цээр дагаан ам хүзэн дурдсан бол шүтлэн насны мөртийн уралдаанд халтар үрээ одоо өшөөлгөө гараад ирлээ. За ам хүзэн дээр улаан зэжнэтэй сайхан хэрвээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын яаж халтар нэмийн мөнгөтийн хурдан хэрвээ гарч ирсэн байна. За түүний арын хэдэн үрээ бол одоо хүнсэндээ бөөн дүүхэн одоо өршөлж байгаа. За шүтлэн насны мөртийн уралдаанд дөнгөж эргээд л одоо цул сайхан задарч байгаа харагдаж байна. Аргагүй одоо очтойхон дүргэн байгаа болтой байна. За ингээд уулын сум үлгэн байгуулагчдын түүхэн рүү алдарт 95 жилийн амьдэрсэнгат наадмын хурдан шүтлэн насны мөртийн уралдааны үзүүрийн нэг одоо 6 талаа үрээ бол одоо жаахан зэрэгхэн болсон байгаа. Арын хэдэн үрээний энэ наадаар нь цагаан намтай үгэдэ жижигхэн цэвэрдүрийн нэг одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын яаж Нямдарчин Нарбаатын хурдан цэвэрдүрээ гарч ирсэн байгаа харагдаж байна. Уулын сумын аймгийн алдарт яаж Эрдэнэчлийн Утган Баатан юу Мэжидөрчийн хурдан алин үрээ бол одоо арын бөөн үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн байна. Улаан зэжнэтэй Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Ширнэвийн дэштэрчийн хурдан хонгор үрээ бол одоо гарч ирсэн байгаа харагдлаа. За эргийн 3 дөрөв одоо Улаанбаатар хотын үеж Мянгмарсрынгийн ууган бэрийн хурдан хэрүрээ одоо сая харагдаад өнгөрдөө. За ингээд одоо хурдан шүтлэн насны мөртийн уралдааны үзүүрийн хоёрыг үзэгч та бүхэндээ захин харуулахад Сүхбаатар аймгийн мөрөн урсмын үеж Шараагийн эрдэнэ нутгийн хурдан хэрүрээ хөдөлсөн хэвээрээ. За ам хүзүүн дээр Сүхбаатар аймгийн уулын сумын үеж халтар нэмийн мөнгөтийн хурдан хэрүрээ одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгч та бүхэн харж байна. За хэрүрээ одоо ингээ ам хүзүүн дээр гарч ирсэн хүүхдэн захин одоо дартсан байна. За өнгөн дээр нь одоо захин дэлхий хэрүрээ зөвлөж байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн мөрөн урсмын үеж Шараагийн эрдэнэ нутгийн хурдан өчигдөр даган насны мөртийн уралдаанд хурдан зэр даган ам хүзүүн турдсан байгаа. Арын хоёр үрээнийх нь өнгөн дээр Улаанбаатар хотын үеж Мянгмарсрынгийн ууган бэрийн хурдан хэрүрээ орж ирлээ. За дөрөв хязгаарлан насны мөртийн уралдаанд сайхан автар хэрүрээ одоо хөдөлж байгаа айргийн тав турдсан бол шүтлэн насны мөртийн уралдаанд хэрүрээ одоо айргийн 3 дээр гараад ирсэн уршиж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За цаатаар нь шаравцтай үхэтэй жижигхэн хүрэн үрээ одоо гараад ирсэн хүүхдийн номер харагдах юм бол үзэгч та бүхэндээ захин дуулгая. За ингээд айргийн 3 4 дээр явж байгаа хоёрыг одоо үзэгч та бүхэндээ захин харуулсан. Өнгөний хоёрыг одоо мэдээ зэрэгхэн байгаа. За өнгөний хоёрыг ахаад одоо захин харуулж байна. За зөв талаар нь бол одоо халтар нэмийн мөнгөтийн хурдан хэрүрээ туулаад хошуу хөлгөж байгаа харагдаж байна. Буруу талдан Сүхбаатар аймгийн мөрөн урсмын Шараагийн эрдэнэ нутгийн хурдан хэрүрээ одоо гараад ирсэн байгаа. За Шараагийн эрдэнэ нут гэдэг үеж бол одоо урьдчилан жилийн улсын их хурцэнгад нааданд зэр дүрээ өлөө зэр даагуус одоо тархин захин зарлуулаад байсан ийм одоо яаж юм байгаа.
За өчигдөр одоо хурдан дагны уралдаанд одоо хайрыг амлсан байгаа шүтэн насны мөрдийн уралдаанд мөн одоо хээрүүрээ сайхан өнгөн дараа ирсэн уршилж байгаа. За Улаанбаатар хотын үеж Мянгар сүрэнгийн ууган барийн хурдан хээрүүрээ хайргийн 4 дээр уршилж байгаа. За Хязаалангийн уралдаанд автар хээрвэн бол одоо хөтөлсөөр угаад хайргийн 5 дурдсан. За хээрүүрээ бас л одоо сайхан дархан дараа ирсэн Улаанбаатар хотын үеж Мянгар сүрэнгийн ууган барь гэдэг нас болгон дээр одоо сайхан надад зарлуулж уралдаж байна. За өнгөрсөн жил уулын сумын бэрцэнгэл нааданд хайргдсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Ширнэвэн дэвтэрчийн хурдан хонгорын орж ирлээ. Сүхбаатар аймгийн уулын сумын цэгмэдийн цаг утрахын оногон адуу байгаа. За түүний ардал дээр сайхан ногоон үрээ нэг одоо ороод ирсэн уршиж байгаа харагдаж байна. Энэ бол одоо уулын сумын таваадурчийн хурдан автар байна. За үзүүрийн одоо 5 үрээ 6 дээр бол одоо улаан дэжнэтэй жижигхэн борроо орж ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын Баянбагийн аймгийн алдарт яаж Дондгийн ногдорчийн хурдан борроо орж ирлээ. Мөн одоо түүний төрсөнгөө аймгийн алдарт яаж Дондгийн шижир батын хурдан саар дүрэ арын гүрэн нөхөн өнгөн дээр байна. Наадалтан сайхан хэдэн үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж Эрдэнэчлийн отхон батын мижидэрчийн хурдан хэдэн үрээ орж ирсэн бол өнгөрсөн жил бүрэн төрчийн урхан 70 жилийн амьдсан гээд нааданд дааган насандаа хайргдэж байсан Сүхбаатар аймгийн халдсан сумын Дондөрчийн зэрэгдэн батын хурдан цагаан шарга үрээ орж ирсэн. Цээжний хэдэн үрээрөө мэдэн давхан орж ирлээ. За шарга үрээ бол одоо хойгоноос дуудаад өдөрийн хэдэн үрээтэй залгасан. За гарсан цагаасаа хөтөлж уралдаад байсан Сүхбаатар аймгийн мөрөн уртмын Шараагийн эрдэнэтийн хурдан алдар үрээ жаахан одоо ойшломоор одоо харагдаж байна. За энэ дундалт яваадгаа шар самтай үгэдээ сайхан зээг дүрийг бол одоо танихгүй үрээ байна. За хамгийн ардалсан шаравцтай үгэдээ цээжнээтэй саар дүрээ урьж байгаа. Энэ бол одоо хурдан хэр азаргаан 4 мөнгөд орлуулсан аймгийн алдарт яаж Дондгийн шижир батын хурдан саар дүрээ байгаа юм үзэгчтэй. За энэ наадлын 2 үрээнийх нь өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын таваадурчийн хурдан алдар үрээ. За Одонгоогийн хурдан хайдан үрээ түүний ардал дээр хатагтай сайхан хар үрээ орж ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын Баянбагийн яаж Алтан уйгийн хурдан хар үрээ орж ирлээ. За хар үрээ бас л одоо араас орж ирсэн байгаа. Цаатлын хэдэн үрээ бол одоо мэдээ одоо хөндийнхэн үрчлээдгаа харагдаж байна. За ойрхоноос одоо тусах юм бол үзэгчтэй охиндоо сайхан тодхон дуулгана. Цаатлын хэдэн үрээг бол одоо үзүүрдүүгээ зам нийлхийн багцаанд одоо ойрхоноос сайхан харуулъя. За энэ наадын уран үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж Эрдэнэчлийн отхон батын юу мижидэрчийн хурдан халиун үрээ одоо гараад ирсэн байгаа. Их насны мөрдийн уралдаанд халиун өрөө төрүүлэгсэн. Даагны уралдаанд сайхан цавдар даагаас одоо хайргдуулсан бол шүтлэн насны мөрдийн уралдаанд халиун үрээ бас л одоо сайхан дархан гараад ирсэн уршиж байгаа. За халиун үрээний ардал дээр одоо сайхан хатагтай хар үрээ орж байгаа Сүхбаатар аймгийн уулын сумын Баянбагийн яаж Алтан уйгийн хурдан хар үрээ байгаа юм. За түүнийх нь цаадалт нь бол уулын сумын яаж таваадурчийн хурдан хар ногоон үрээ одоо гараад ирсэн байгаа. За одоо үрдээ дөнгөнийхөө өрөөнүүдийг ахаа сайхан харуулна. Цаатлын хэдэн үрээ бол одоо зам салдгаар одоо ингээд цаагаар уралдаад байгаа камерт одоо арай жоохон холхноос цаад байгаа учраас цаатлын өрөөнүүдийг бол одоо тамж хэмжихгүй байна. За Одонгоогийн хурдан халиун үрээ өнөөдрийн нааданд одоо уршиж уралдах юм болоо да. За хурдан жигэн үрээр азаргаа сүүлийн 3 жил одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан бэртийн уралдаанд нэг дөрүүлгэж 2 харагдуулаад байгаа. За унган нөрмөл хурдан хөлгүүд нь баруун алтын нутагт одоо гарч олон наадны одоо хайрыг дөрөнд хурдалж байгаа. Одонгоо уяж бол одоо аргагүй хурдан мөрийг сайн үйдэг адуун жолоо чанартай адуу сайтай ийм одоо уяж юм байдаг. За хүн энэ цагт одоо аавынхаа уяаны эрдмийг өвлөн авч хурдан хурдуулдаг мөртөө сайн үйж хурдуулсан сумуулсан байгуулагчныхаа дүүхэн ирүү алдарт 95 жилийн амьдар зангид нааданд их насны халиун мөр дөрүүлгээд дагаас одоо хайргдуулж чадвал халиун үрээ бас л одоо дархан заахан гараад ирсэн байгаа. За одоо цаатлын хэдэн үрээ арай жаахан ойртдаг юм болоогүй юм болоо. За тун утгагүй өнгөнийхөө өрөөнүүдийг сайхан харуулнаа. Уулын сумын дүүхэн ирүү алдарт 95 жилийн амьдсан гээд наадны шүтлэн насны мөрдийн уралдааны өдөрийн хэдийн ардал дээр халдсан сумын үе Дондөрчийн зэрэгдэн батын хурдан шарга үрээ харагдаад өнгөрлөө. За ингээ шүтлэн насны мөрдийн уралдааныг Сүхбаатар аймгийн уулын сумын Баянбагийн аймгийн алдарт яаж борын нундаг агсны юу тавдөрчийн хурдан бороо газрын хөдөлжээ. За энэ бол одоо аймгийн алдарт яаж борын нундаг агсны 7 дөрүүлсэн хурдан хонгор алдарганы төлийн одоо хурдан үрээ байгаа. Дундгой аймгийн сайн цагаасны аймгийн алдарт яаж Айдигийн мөнхөрийн алдарт Бэмбэ загалмарны их эцэг солиогүй төрсөн дүүн юм гэлээ. За наадаар нь бол одоо уулын сумын халтарны мөнхөдийн хурдан хээр үрээ дахиад өшөөлгсөн бол энэ хоёр үрээнийхээ өнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сумын яаж цэгмэдийн цаг утрахын уйж хурдлуулж байгаа. Уулын сумын уяаж Ширнэвэн дэвтэрчийн хурдан хонгор үрээ гарч ирсэн. За цэгмэдийн цаг утрах уяаж соёлын насны мөрдийн уралдаанд унган амарцгаан зээлбэрийг бол одоо 4 мөнгөд хурлуулсан байгаа. За хонгор үрээ өнгөрсөн жил дааган насандаа уулын сумынхан бэрцэнгэл нааданд харагдаад уулын алтан овооны нааданд мөн одоо харагдаж ирсэн юм одоо хурдан үрээ цэгмэдийн цаг утрах цэгмэдийн гал бодрах гэдэг одоо ахтуу хоёр уяаж байдаг. Унган адуунаас нь улсын бэрцэнгэл наадмын айрыг бас одоо тодорсон байдаг. За унган адууныхаа зөвлөлийн үний огоход түүд фат магдардаг юм одоо адуу сайтай хүн байгаа. За ингээд өнгөн дээр бол одоо аймгийн алдарт яаж борын нунгийн тавдөрчийн хурдан бороо гарч ирсэн байгаа. За борын нундаг агсны аймгийн алдарт яаж тавдөр шижир баатар гэдэг эднэр бол одоо аргагүй анган нутгийнхаа одоо 95 жилийн амьдсан ингээд нааданд хотойхон сайхан наадаж байна. Өөрсдийн одоо унган зүрхтэй саран намгатай олон сайхан хурдан хөлгөөтэй юм бол одоо хайрыг дөрөнд хурдлуулсаар байна. За унган адуунуудаас нь одоо улсын хөрс ингээд наадан болон засгийн газрын бүсийн уралдаан ч мөн одоо олон адуу хайрыг төрүүлсэн байдаг.
За ингээд алдартай Дэмбэ загалмарны одоо их эцэг сүлээгөө дөрсөндөө одоо тонгийн нөгдөрчийн урдан бороо уудын сүм үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнө зингэл наадмын шүтэн стимердийн уралдааныг хөдөлсөн эвэрэ уштаатгаад ам хөдөлгөөн дээр Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Ширнэвийн дэвтэрчийн урдан хонгороо уудын сүмийн аймгийн алдарт байж Бадмын Агуан багшийн адуун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Дээд өгшөлтийг нь өгийн бат Агуан багшийн адууны одоо өгшөлт хурж өчтэйг. За даагандаа сумынхаа наадны айргийн давд дурлаад уудынхаа алтан овоонд айргийн дөрөв дурласан цэгмэтийн цог удраг уяа судгийг харуулж байгаад Сүхбаатар аймгийн уудын сүмийн хавтар нэмийн мөнгөтийн хурдан алдараа айргийн боров дээр гараад ирсэн. Цаатлын одоо 3 үрээнийх нь өнгөн дээр сайхан бороо гараад ирсэн. Сүхбаатар аймгийн алдан сүмийн аймгийн алдарт яаж Жамсрангийн амбалтын хурдан бороо гараад иржээ. Түрүүн хязгаарлан насны мэрдийн уралдаанд хавтар хэрвээ одоо айргийн 3 дурласан бол бороо өнөөдрийн хөлсөнгөд нааданд айргийн 4 дээр одоо гараад ирсэн. Цаатлын 3 үрээнийхээ өнгөн дээр өршөлж байна. За энэ одоо аймгийн алдарт яаж улааны хэрлэнгийн бор адарганы төл ийм одоо хурдан үрээ байна. За мөн одоо ногоон хувцастай үгэдээ сайхан хэрвээ гараад ирсэн. Уулын сүмийн товсон зэрэнгийн очролтын хурдан хэрвээ байна. За цаатлын 3 үрээнийхэн дундад уулын сүмийн яаж Нямдарчийн Нармбаатын хурдан сартай зэвдрээ одоо гарч ирсэн. За ингээд 6 үрээ одоо үндсэндээ эгнэх юм бол одоо за өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сүмийн Баянбагийн аймгийн алдарт яаж Донгийн нөгдөрчийн хурдан бор үрээ бол одоо хөдөлсөн эвэрэ урьштаад байгаа. За давуу дөржүүч бол одоо төрсөн шижир хотын хурдан шижир баатын хурдан хэр азрагны уралдаанд түрүү мөнөд хурдлуулчаад байгаа. За шүтэн насны мөрдийн уралдаанд бор үрэнээс одоо хөдлөөд байгааг одоо үзэгчтэй охин харж байгаа. За ам үзүүн дээр Сүхбаатар аймгийн алдан сүмийн аймгийн алдарт яаж Жамсрангийн амбалтын хурдан бор үрээ. За наадаар нь одоо жижигхэн зэвдрээ орж ирсэн уулын сүмийн яаж Нямдарчийн Нармбаатын хурдан сартай зэвдрээ ам үзүүр орж ирлээ. За дөрөв дээр аймгийн алдарт яаж Цэгмэтийн цаг бодрохын үеж хурлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сүмийн яаж Ширнэвийн дэвтэрчийн хурдан хонгороо гараад ирсэн уршилж байгаа. Айргийн давтар ногоон хувцастай үгэдээ сайхан хэрвээ урьштаад байгаа. Уулын сүмийн товсон зэрэнгийн очролтын хурдан хэрвээ очролт яаж одоо сум үүсгэн байгуулагдсныхаа 90 жилийн өмнө зингэл наадам хурдан саармаар хол дөрүүлгэж ирсэн юм одоо юм байгаа. За гарсан цагаас ихэд сайхан дархан дурлсан Сүхбаатар аймгийн уулын сүмийн яаж хавтар нэмийн мөнгөтийн хурдан хэрвээ ахаад айргийн 5 руу орж ирж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За үзүүрийн 6 үрээний хооронд бас л одоо ер нь үзүүртэйхэн сайхан уралдаан гаргана. За долоо дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сүмийн засаг дарга аймгийн алдарт бие Донгийн шижир баатын хурдан саар дүрээ орж ирсэн байгаа харагдаж байна. За саар дүрэний төрсөн ах одоо сайхан хээр соёлон насны мөрдийн уралдаанд одоо 7-8 багцаагаар орж байгаа харагдаж байсан. За тэр хэрвээнийх нь бол одоо төрсөн дүүн юм байлаа. Урдан саар дүрээ өнөөдрийг хөрсөн ингээд нааданд долоо дээр гараад ирсэн байгаа. Донгийн шижир баат руу яаж алдраг дөрүүлгсэн шүтэн насны мөрдийн уралдаанд саар дүрээ бас одоо өдөр хэдэн үрээтэй залгаж байгаа харагдаж байна. За дөрөв дээр өнгөрсөн жил сумандаа харагдаад уулынхаа алтан овооны нааданд харагдсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Ширнэвийн дэвтэрчийн хурдан хонгороо гарсан хэвээрээ. За хонгороо одоо Сүхбаатар аймгийн уулын сүмийн Цэгмэтийн цаг бодрох Цэгмэтийн гал бодрох гэдэг одоо ах トゥ нарын онгон адуу байгаа. За эдний адуунаас одоо Үрэн аймгийн Баянгол сумын аймгийн алдарт Төмөрөвийн гамзургийн хурдан хар шүтлэн бол улсын их хурц ингээд нааданд айргдэж байсан гэдгийг үзэгчтэй охин бол одоо сайн мэддэг баха. За өнгөний 3 үрээ бол одоо баяр хэвээрээ. За өнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сүмийн Баянбагийн аймгийн алдарт яаж Борын нундаг агсны юу тавгдөрчийн хурдан бороо хөдөлсөн хэвээрээ. За Борын нундаг агсныхан бол одоо өнөөдрийн энэ уулын сүм үүсгэн байгуулагдсан 95 жилийн өмнө зингэл наадмын алдрагны уралдааныг бас одоо ивент дэтгэн зохион байгуул шагнаж урамшуулсан гэдгийг үзэгчтэй охиндаа дахин дуулгах зүйтэй. За хамгийн наадаар нь уулын сүмийн яаж Нямдарчийн Нармбаатын хурдан сартай зэвдрээ одоо ам үзүүн дээр хэвээр яваад бол цаад талд нь хязгаарлан насны мөрдийн уралдаанд за алтартыг 10 алтар алдрагны одоо дөрсөндөө хурдан хэрвээг айргийн 3 дурлуулсан Сүхбаатар аймгийн алдан сүмийн аймгийн алдарт яаж Жамсрангийн амбалтын хурдан бороо хэвээрээ. За амбалт гэдэг үе яаж бол одоо унган адууныхаа зөвдлийн ташаан долгын хамтгай дээр зөв эргэсэн том зуузаа дамаг дардаг аргагүй одоо сайн адуутай хүндээ халдсангийн дөрвөлжингийн хөрөнгөд гэж одоо сайн бэлсрэг өгшлийг одоо бий болгосон хүн бол аймгийн алдарт яаж Жамсрангийн амбалт байгаа. За ингээд хурдан бороо өнөөдрийн хөлс ингээд наадмын шүтэн насны мөрдийн уралдааныг хөтөлж эхэллээ. За ам үзүүн дээр уулын сүмийн яаж Нямдарчийн Нармбаатын хурдан зайрдур айргийн 3 дээр Сүхбаатар аймгийн уулын сүмийн аймгийн алдарт яаж Донгийн нөгдөрчийн хурдан бороо гараад ирсэн. Энэ борооны төрсөн ахын Дундуу аймгийн сайн цаасны аймгийн алдарт яаж Ажигийн мөхөрийн Дэмбэ загал гэж хурдан загалмар соёлын үрээ говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд дөрүүлээд 56 настай мөр дүнжин гаргийн хурдан уралдаанд айр гэснийг одоо үзэгчтэй охин бол сайн мэднэ. За 12 үрээний наадалд нь Цэгмэтийн цаг бодрохын үеж хурлуулж байгаа Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яаж Ширнэвийн дэвтэрчийн хурдан хонгороо гарч ирсэн уршилж байгаа. Цаадалд нь Сүхбаатар аймгийн уулын сүмийн аймгийн алдарт яаж уулын сүмийн засаг дарга Донгийн шижир баатын хурдан заарdur за араас бол одоо хавтар нэмийн мөнгөтийн хурдан хэрвээ мөн түүний ардал дээр сайхан хэрвээ урьштаад байгаа Сүхбаатар аймгийн уулын сүмийн яаж ловсон зэрэнгийн очролтын хурдан хэрвээ. За ингээд 7-8 багтаагаар явж байгаа өрөөнүүдийг сайхан харуулсан. За 10 өрөөнүүдийг ахаад одоо үзэгчтэй охинд сайхан харуулга баха. Өдөрийн хэдэн үрээ бол одоо сэрэгхэн тасраа ядсан байгаа. За 3 үрээ нь одоо хөндийнхэн түүний ард дээр явж байгаа 4 үрээг одоо үзэгчтэй охинд сайхан харуулж байгаа. 4 үрээний хамгийн ард талд нь
Сүхбаатарын уулын сумын үеэс Лувсан зэргийн очир болтыг хурдан хэрүрээ одоотоо гараад ирсэн байгаа. За дундад нь улаан зэгнэтэй сайхан хэрвээ гарсан цагаасаа дархан дурлаа дугаа. За араас одоо шаргуурыг орж ирсэн Сүхбаатарын халдсан сумын үеэс Доннод үржин зэрэглэн баатын хурдан шаргуурыг орж ирлээ. Өнгөрсөн жил бүрэн зөкийн урхаа 70 жилийн амьд зингэд нааданд аяргийн урд урдалж ирсэн юм одоо хурдан үрээ байгаа. За сэргэлэн баатын яв Доннод үржин хурдан зэр дотроо Сүхбаатарын хасгат сумын хонхон хурдан зэр дотрогны төл одоо 3 адуун засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 3 жил дараалан харагдсан байдаг. Тэр зэр дотрогтой бол одоо эцэг нэгтэй юм шарга үрээ байна. За энэ хэдэн үрээнийх нь хөнгөн дээр аймгийн алдарт байж Мишгин Баатаргуу мөнгө хотын хурдан хэрвээ орж ирлээ. Наадаар нь ахиад одоо сайхан халтар үрээнийг одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За энэ халтар үрээ бол одоо Хинтээ аймгийн үеэж Амгалан баатарын төр ишгийн хурдан халтар үрээ байна. За түүний ардталтаар сайхан шарга үрээнийг гараад ирсэн мэдээний том хүүхэд унтсан шарга үрээг бол одоо арайхан танихгүй хүүхдийн номер одоо гүйцэд харагдахгүй юм одоо үрээ байгаа харагдаж байна. За Сүхбаатарын уулын сумын аймгийн алдарт байж Мишгин Баатаргуу мөнгө хотын хурдан хэрвээ бол одоо энэ гурван үрээнийх өнгөн дээр сайхан гараад ирсэн үржилж байгаа. Хинтээ аймгийн үеэж Амгалан баатарын төр ишгийн хурдан халтар үрээ. За араасан зэнкэр өвчтэй хүүхэдтэй сайхан зээлдрээ орж ирсэн уулын сумын үеэж Ганбаатарын мөндөр хурдан зээлдрээ орж ирлээ. За мөн одоо Улаанбаатар хотын үеэж Мягмар сүрэнгийн хүүгэн бэрийн хурдан хэрвээ нэг үлдмээр болоод одоо хэрэгэ өршөөлсөн байгаа харагдаж байна. За Баатаргуу мөнгө хотын хурдан хэрвээ энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр урьшлаад байгаа. Даган насны мөрдийн уралдаан зээл даган одоо хайргийн тав дурлуулсан бол шүтлэн насны мөрдийн уралдаан хэрвээ одоо өдөрийн 10 үрээний ардтал дээр гараад ирсэн байгаа. Түүний ардталтай сайхан зээлдрээ Сүхбаатарын уулын сумын үеэж Ганбаатарын мөндөөрчийн хурдан зээлдрээ байгаа. Наадад нь гарсан цагаасаа их сайхан дархан дурлаад өссөн Улаанбаатар хотын үеэж Мягмар сүрэнгийн хүүгэн бэрийн хурдан хэрвээ одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байгаа. За хэрвээ нэг одоо үлдмээр болоод эргээд уршилсан Хинтээ аймгийн үеэж төр ишгийн хурдан хэрвээ хамгийн ардталт нь байгаа бол за дундад нь одоо мэдээ ном хөөхөд унчирсан сайхан цагаан ширэг үрэнэ гарч ирсэн. За энэ хоо хотын Сэцэн аймгийн Эрдэнэ далай хоногийн өшөө буюу Ордын мэрэгэн нутагчийн хонхон нутаг Сүхбаатарын аймгийн уулын сум үүсгэн байгуулагчдын түүхэн яруу алдарт 95 жилийн амьд зингэд наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан газрын жиргэн нэгэнд гарч ирлээ. За өдөрийн хэдэн бөөрийн хамгийн ардталтан сайхан хэрвээ Сүхбаатарын аймгийн уулын сумын Лувсан зэргийн очир болтын хэрвээ байгаа юм. За улаан зэжнэтэй сайхан халтар хэрвээ бол Сүхбаатарын аймгийн уулын сумын яаш халтар нэмийн мөнгө хотын хурдан хэрвээ өнгөн дээр ногоон өмстэй хүүхэдтэй зээлдрээ гарч ирсэн Сүхбаатарын аймгийн баруун урд сумын яаш хүрэл төвчийн батны харамлын хурдан хүрэн үрээ байна. Түрүүнд одоо хязгаарлангийн уралдаанд хүрэн үрээ бас л одоо ойгоноос гарч ирээ хайр гарахнаар худалсан бол шүтлэн насны мөрдийн уралдаан зээлдрээ бас одоо өдөрийн хэдэн үрээний ард дээр гараад ирсэн байгаа сая харагдлаа. За Сүхбаатарын аймгийн уулын сумын үе Цэгмэдийн цог бодрохын хувьчрлуулж байгаа. Сүхбаатар сумын үе Ширэн нэвийн дэвтэрчийн хурдан хон үрээ бол одоо хэвээрээ. Доннод үржин зэрэглэн баатарын хурдан шаргуурайг ахиад одоо наадлаар нь туулууллаа. Хүрэл төвчийн батны харамлын хурдан хүрэн үрээ. Цаад талд нь Номгийн шижир баатарын хурдан саар дээрээ бас одоо гараад ирсэн. За сэргэлэн баатарын хурдан шаргуурай мөн одоо Ширэн нэвийн дэвтэрчийн хурдан хон үрээ хоёр бол одоо холбоотой урьдчилгана. Сүхбаатарын аймгийн уулын сумын Тэг шогийн үеж Цэгмэдийн цог бодрох хувьчрлуулж байгаа. За Урын мамдаг агсны баг хоо авгдэр жалдартын хурдан бор үрээ бол одоо хөдлөөд өсөн өдөрийн 2 үрээ одоо сэргэн болжээ. За бор үрээ одоо 3 дээр байгаа юм байна. За ингээд өнгөний 2 үрээ одоо тоосон өрөөтэйгээ тараллаа. Өнгөн дээрээ Сүхбаатарын аймгийн алсан сумын аймгийн алдарт үеж Жамтрангийн амбалтын хурдан бор үрээ гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатарын аймгийн уулын сумын үеж Нямдэрчийн Наранбаатарын хурдан завтай зээрдрээ аман хөдөн дээр уршилж байгааг үзэгч та охин харж байна. За өнгөний бор үрээ чирэн сайхан сүнтэйхэн үрээ орчин вэ. Сүхбаатарын аймгийн халдсан сумын улааны хэрлэнгийн баралганы төлөө за 2 үрээ бол одоо яг холбоотой шихүү орж ирсэн. Зээрдэн төв талдаа борон буруу талдаа за ингээд яг дурхай дээр зээрдэн дөрүүлээд одоо гişгсэн ингээд Нямдэрчийн Наранбаатарын завтай зээлдрээ түрүү мөрөд дурдал Жамтрангийн амбалтын бороо ам хөдөн дурдаллаа. Арын 3 үрээ одоо вөөнд дүүхэн байгаа. Ширэн нэвийн дэвтэрчийн хурдан хон үрээ буруу талд нь өшөө өдгсөн байгаа маань. Сүхбаатарын аймгийн Сүхбаатар сумын дэвтэрчийн хурдан хон үрээ айргийн 3 халдсан сумын Сэргэлэн баатарын чирэг үрээ айргийн 4 борын нундаг агсны юу давдор жалтартын бороо айргийн 5 дурдалсан бол баруун уртын батны харамлын өрөн үрээ 6 дурдаллаа. Галтар нэмийн мөнгө хотын хурдан хэр үрээ 7. За 8 уулын сумын очир болтын хурдан хэрвээ орлох шиг боллоо. За 9 динөө Мишгин Баатаргуу мөнгө хотын хурдан хэрвээ орж ирлээ. За арын өрөөнүүдийг ахаад бүгдээрээ хамтаа харъя. Хинтээ аймгийн үеэж Амгалан баатарын төр ишгийн хурдан халтар үрээ орж ирж харагдаж байна. Түүний ардтал дээр Улаанбаатар хотын үеэж Мягмар сүрэнгийн хүүгэн бэрийн хурдан хэрвээ орж ирлээ. За мөн одоо Ганбаатарын мөндөөрчийн хурдан зээлдрээ 10 баатарын багтаагаар орж ирж байна. За Номгийн шижир баатарын хурдан саар дээрээ одоо мэдээндээ бүрхэн орлоо. Асгад сумын Утган баатарын хурдан хэрвээ Ган хуйгийн хурдан хонгоррайнууд одоо 14 тавын багтаагаар холбоотой орох шиг боллоо. За энэ хүү уулын сум үүсгэн байгуулагчдын дүүх 95 жилийн амьд зингэд наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж урайнд орлоо. Сүхбаатарын уулын сум үеж Цэгмэдийн цог бодрох гэдэг юм байна. За өрөөний хадлаа байгаад. Өрөө миний унгаат манай найз Авганы бата гэдэг нь унгаат тооны эцэгтэй юм байгаа. Тэгээд өгсөн. Тэгээд өгсөн харин тэр авгаа мөшөө одооны
хөвгшилтэй байгаа юм да. За урд гаргасан амжилттай байна. Даагна. Нотон дааганда сумынхаа наадамд 5 тарсан. Овооныхаа наадамд 4 тарсан. За энэ жил хэдэлтэй өгсөн. Энэ жил ердөө анхныхаа наадам. Сумынхаа наадамд манай найз Скватер сумын Ширэндэвийн Ташторж гэдэг хүний эндөх Ташторж гэдэг найзтай бас үлгэн тгсэн юм байгаа. Өөрөг нь үж харигдууллаа баярлалаа. Амар хурдан байна да. Хурдан байна. Сквадрын алдан сумын аймаг алдарч гамболж байна. Энэ сайхан ойдож 2 мөрөгдлөө баяртай байна. За өрөөний хатлаар танилцуулъя. Миний адууны ихтэй аймгийн алдарч улааны хэрлэнгийн бор азрын төс. Битүү одоо нодон 8 сар сургаал энэ анхныхаа наадамд явж байна. Анхныхаа наадамд явж байна. За баярлалаа. За би Скватерын газар сумын аймаг алдарт байж Дондод иржийн хөө Сэргэлэнбаатар гэж байна. За миний өрөө энэ жил анхныхаа наадам. Тэ нодон дааганда нэг бол бүрэн төвчний 70 жил таш 3-аар ороод одоо энэ 2 дахь наадамдаа л орж байна. Дээд өгсөн нь манай одоо 2015, 16, 17 3 жил дараад манай миний зэр зэргийн төлөв бүстэ миний аавын зэр зэргийн төлөв бүстэ дараад орсон. Тэр зэр зэрэгтэй эцэг нэг юм байгаа. Тий. За. Энэ наадамд их сайхан уралдаа сайхан баяртай байна. Үрээ маань төрүүллээ. Өөрөө нарыг адууныхаа. Наа Скватер аймгийн уулын сум 2 дугаар гэрээ Няндарч Наранбаатар гэдэг. Адууны өгшлөг бол эцэг нь миний өрөөний эцэг Даваалагийн хонгор азгийн төлөв. Тэ. Эцгийн ихэн одонгоч манай Галтбаатарын хэргүүн сарсан юм аа. Билгийн. Өмнөх амжилт нь ямар амжилттай нөө? Даагандаа нэг 2 тавлж 1 төрүүлсэн. Одоо энэ жил одоо хэдэх вэ? Анхных нь уяа байна. Анхны уяа. Тэ. Скватер аймгийн уулын сумын аймгийн алдарч байж борон дунгийн аймгийн алдарч давтагч байна. Тий. Өнд шүтлүүрээ маань айгийн тавт орлоо. Энэ шүтлүүрээ маань бол аавын маань 7 төрүүлсэн хонгор азганы үрийн үр. Дэмбэ заглын Дондовын мөхөрийн дэмбэ заглаж устаастай тэрний төрсөн дүү нэг ээж нэг эцэг ядуугаа шүдлүүрээ. За. Өмнөх амжилт нэг баха. Энэ битүүрээ. Тий. Энэ жил хэдхэн оролдож байна? Энэ жил анхных нь оролдоо. 2 үрээ мордоос нэг нь 10 шивтэй. Come on.
За Сүхбаатарын аймгийн Уул Уян сум үүсгэн байгуулагчны түүхэн нэрвалдаар 95 жилийн ам бэрцэнгэл наадмын хурдан шүтлэн насны мөртийн урагтаа дөрөв жаргацсан урдан хөлгүүдийн алдар цолыг дууд шагналыг гардуудан өгж өргөж байна. За түрүү мөнөд хурдулсан шүтлэн Баян багийн иргэн улсын авраг малчин Батмөнгийн Батам дөрж аман хүлэн хурдулсан үрэг Жаргалан дугийн иргэн Алтан унганы эдсэн Жавцангийн иргэн за 3 хурдулсан үрэг Дэлгэр багийн иргэн Мянгат малчин Лам сүрэнгийн Юм сүрэн Айргийн дөрөв хурдулсан үрэг Баян багийн иргэн Мянгат малчин Балтрийн Батуйг ивэн дэтгэн шинж урамшуулсан бол Айргийн тав хурдулсан үрэг Тэгшүүгийн иргэн Сумын алдар туяа Сумын авраг малчин Жадамын Батсугар тус уур ивэн дэтгэн шинж урамшуулж түрүү жаргацсан урдан үрээнүүдийн шагналыг гардуулан өгж өргөж байгааг үзэгчтэй охин дэлгэн харж байна. За шүтлэн насны мөртийн уралдааны түрүү мөнгөний одоодоо Уул Уян сумаас тодорсон Нямдөржийн Наранбаатарын хурдан зээлдвэрэ төмний ихийн алтан жолоо өргүүлээ. Ам үзүүрний үрээ Сүхбаатарын аймгийн алдсан сумаас аймгийн алдартай Жантрангийн амбалтын хурдан бор үрээ хурдалдаа. Айргийн урал Сүхбаатарын аймгийн Сүхбаатар сумын Ширэн нэвийн дэвтэрчийн хурдан онгорыг Уул Уян сумын Тэгшүүгийн уяа Цэгмэдийн Цогбаатар гойж хурдалдаа. Сүхбаатарын аймгийн алдсан сумын Доннуудөржийн Сэргэлэн Баатарын шаргуураа дөрөв турталсан бол Уул Уян сумын Баян багийн аймгийн алдартай Донгийн Догдөрчийн хурдан бор үрээ Айргийн дав тус хурдалж Уйсан эцэн унсан гүгэд наадамчин алтныг баясгалаа. За ингээ шүтлэн насны мөртийн уралдаанд түрүү жаргацсан урдан үрээнүүдийн алдар толыг дуудаа шагналыг гардуулан өгж өргөлээ. 저는 자몽들 전진지역에서 자꾸 하루가 다가가 그거 같은 게 뭐 그냥 해가지고 서민당 논설정당 그리고 서민 나도 그 일대우도 일상 지도를 가까웠던 서민당 도당을 인천 지도상에서 인디언과 설정하고 역사 후임하고 얼추도 달린 서민당 도당 얼굴 줬다 재미있어가 어떻게 말하는데 말빨을 들고 장난꾸러기 올려선 하동세가 가졌어 우리 도당 서민당다 그리고 오버섬은 나가게 됐으면 열풍자 같다 이걸 몸을 듣잖아 아이씨 항원 작사가 이런 거야 자 어떻게 장 어떤 운동사금 저들어가 와라야지 뭐 팀성 어떤 거 넘나 도대체 얼굴도 쏘야 엄청히 가져갈 수 없다 그러니까 전국적 시사금 벌다는 것은 더 있다 자 이런데 들으시죠 Сүхбаатарын задрын ордон төмөртөгөөгийн Монголд Уул сумын Тэгшүүгийн аймгийн авраг малчин аймгийн орог дараадан Сулааны Батбаяр нартай халуун тодорхой таахны комдоо өргөн дэвлүүлээ. Чигмасаа адраад хийж амжилт хүсэж байна үргэлээ. 그럼 지금도 몽금했다. 몽금 책인데 감당 이런 데 특징을 보는데 갈등 없잖아. За Уул Уянчууд Уул Уян сум хуучин байгуулагчсан 95 жилийн он төөхтэйгоо 6 сарын 6-ны өдрүүдэд 2 өдөр Дэнж хотод сайхан наадаж өндөрлж байна. Уул Уян сум төөхт 95 жилийн хойг өгтөж 95 мөртөлч ажлыг хийхээр төлөвлөсөн. За 95 мөртөлч ажлаа бол нутаг орныхоо хөгжил, цэцгэлтийн төлөө хүн ардынхаа ая тухтай амьдрах болсон нөхцөлийг хангахын төлөө ажиллаж ирсэн. Тухайлбал томоохон ажлуудаас дурдвал нутгийн унган хөө Гандан хийдийн лам бэ Эрдэнэхүү лам маань өөрийн хувийн хөрөнгө оруулалтаар манай хийдэд цогчин дугныг 800 гаруй сая төгрөгөөр за мөн хийдийн хуучин гороо хашааг засварлахад 200 гаруй сая төгрөг хийдийнхэн эргэн тойронд 9 га газрыг хашаажуулж гүн өрмийн худаг гаргаж 20 гаруй мянган мод автомашины зогсоол явган хүний зам тавихад 300 гаруй сая төгрөг нийтдээ тэр 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалт байсан юм томоохон бүтээн байгуулалтын ажлыг энэ ой хүрээнд хийлээ. За мөн бид бүхэн
өөрсдийн одоо хөдөөгийнхөө малчдын ая тухайг хангах зорилгоор дэлгэр жавхлант дэгшгсэн багуудад тусварын 50 сая төгрөгийн хөрөнгө оруулалттай багийн төвийг барьж одоо дуусгалаа. Ногоон байгууламжийнхаа хашааг шинжлэх гээд олон ажлуудыг бол бид хүн санаачилж хийсэн. За энэ онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар уулын сумд үнэхээр бас одоо томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг хийж байгааг одоо бас хэлхийг хүсэж байна. Тухайлбал одоо 75 хүүхдийн хүчин чадалтай 900 сая төгрөгийн өртөг өгөхий хүүхдийн дотор байрыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгээд одоо хэлж байна. За мөн 240 хүний суудалтай орчин үеийн соёлын төвийг тэрбум 500 сая төгрөгийн ажлаар хийж гүйцэтгэхээр одоо ажил нь үндсэндээ эхэлж байна. Ингээд уулуучууд бид бүгд 2013-аас 18 онд аймгийнхаа хэмжээнд 5 жилийн ажлын үзүүлэлтээр тэргүүн байрлаж аймагтаа уулуучууд маань тэргүүний сум болж чадсан юм аа. Одоо бид бүхэн одоо эх жил энэ одоо 19 онд улсын тэргүүний сум болох юм өндөр зорилт тавин ажиллаж байна. Ингээд тулгуур төр байгуулагчны 2228 их Монгол улсаа байгуулсан 813 жил үндэсний их баяр ардын хувьсгалын 98 жил уулын сумын буурал төгтө 95 жилийн он халуун мэндийг нийт монголчуудаа нутгийн зон олон ард иргэдийнхээ нэрийн өмнөөс өргөн дэвшүүлээ. Хотол төмнөр сайхан наадаарай. Нар хор тэгшэрсэн уулын сумын 95 жилийн маань өргөн дэлгэр сайхан боллоо. Уулын уяачид маань 4 төрөө нэлээд дайрга авлаа, халзангаас 2 төрөг нь авлаа. Уулын сумын 95 жилийн нартай хуртай сайхан наадам болж өндөрлж байна. Ингээд Орлын төмөх уяачтай холбоо бол уулын 95 жилийн ойдоо зориулаад уяачтын холбооны байр өргөөтэй болъё гэдэг ийм сайхан өргөөтэй болоод мөн уяачтын холбооны байрны үйл ажиллагаа маань эхлээд явагдаж байна. Манай байрны үйл ажиллагаа нутгийн зөвлөлийн дарга Төмөрбаатарын Лахтан компани барьж байгаа. Тэгээд Төмөрбаатар дарга маань 10 сая төгрөгийн нэвэн тэтгэж даасан. Мөн манай Монгол улсын хошаа аврагын булчин Дамдны баяр сайхан сая төгрөг, аймгийн сайн малчин аймгийн алдарт үеж Жалхайгийн амарснаа сая төгрөг, сумын алдарт үеж Оргодлын Бэлгүүн Баатар сая төгрөг. Тэгээд зөндөө их ивент итгэсэн олонний хүч оломгүй далаа гэдээ манай барилга одоо ингээд сөндөрлөхөд бэлэн болж байна да. За энэ зуны наадам маань дэлгэр сайхан болж өндөрлөө. Одоо энэ газар гадаас ирсэн олон уяачд хөгчүүд, сар хараачд мөн нутгийн олон түмэн энэ наадамдаа бүгдээрээ сэтгэл хангалуун сайхан наадам болж өнгөрлөө. 95 жилийн маань бас нутгийн маань ард түмнийхэн бүгдийн сэтгэл шингэсэн ийм наадам боллоо. Энэ жилийн наадмын мордол бас нэлээд өнгөтэй сайхан бас өтгөн байна. Ерөнхийдөө бол 80-100-аад гарч мордно гэдэг бол уяачд тийм маань бас мориндоо оруулж байгаа бас хөдөлмөрийн үр дүн. Одоо өнөөдөр манай сквотер аймагт төдөөг уулын сум манаас адуугаараа алдартай юм сайхан нутаг. Ийм учраас одоо хүн бүхний сэтгэл шингэсэн энэ сайхан хурдан хөтгөө төлөө бол хөдөлмөрлж байгаа нь харагдаж байна. Ингээд нутгийн олон түмэн нийт телевиз таахандаа нутгийнхаа 95 жилийн баярын наадмын эмчилгээг дэвшүүлье. За энэ хөрхөн үзэгч та бүхэндээ Нүмний студийн уран бүтээлч хамт олон Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагчны дүүхэн эрүү алдарт 95 жилийн амбар цэнгэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Уулын нутгийн тэнгэр дор эр өнөг болгоно нь босоод өнцөж улсынхаа ихэр цэнгэл наадам унган дөрмөл урдан үлгүүд нь айрыг дөрөв нуулж алтан жолоо өргүүлэн ард олноо зөнгөөлж явахын үлзий сайхан гэрэл дор энэхүү нэвтрүүлгийн жаргаая.